Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Манай Syndicate ярилцлага нэвтрүүлгийн 61-р дугаар үгээр хэлж байна. Энэ удаагийн дугаарыг бид Улс төр ба саад гэж нэрлэж байна. Энэ сэдвээр ярилцгаар би эрхэм зочдоо урьсан байна. Эхнээс нь би танилцуулъя. Миний зүүн гар талд мөнх соёл, хүн намын удирдах зөвлөлийн гишүүн, мөн инх болт, Сүхбаатар дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, манай Инхцул Educated Enterprise компани захирал, мөн Гэрэлтод Монгол улсын боловсролын их сургуулийн багш, улс төрийн шинжилгээ ухааны доктор үлдсэн ирсэн байна. Та бүхэндээ баярлалаа. За, ялангуяа сонгууль болгоны өмнө, бүх шатны сонгуулийн өмнө ингээл залуучууд болон одоо сонгогчдын идэвх гэдэг юм айгүй их яригддаг л да. Сонгууль болоод дуусахаар л бүгд судалгааны байгууллагынч тэр ховын шинж ард ирээд намч тэр юу дээр улс төр нь ингээд ячдаг те чимээг болчдаг. Тэгээд удахгүй бас нөхөн сонгуулиуд болох чинь өмнө нь би яг энэ сэдвэр 5-6 дугаар хийжсэн. Ерөнхийдөө ийм асуудал нийтлэг асуудлууд байна гэж гардаг болорчиг асуудлынхан шийдэж байгаа шийдэл нь бас тийм хангалттай төвшин шийдэгдэж байгаа гэдэг дээр асуултын нэмдэг байгаа болов уу гэж хардаг л да. Тэгээд энэ саяхан шин судалгаа гарсан байна. She Votes гэдэг эмэгтэйчүүд залуучуудын улс төрийн оролцоонд тулгарч буй саад бэрхшээлүүдийн тухай гэдэг. Тэгэхээр эхний асуулт айгүй энгийн асуулт. Саад бэрхшээл гэдээ ярихаар энэ саад бэрхшээл нь яг бодиттой саад бэрхшээл байж чадчихна уу? Эсвэл бол шалтгаан буюу залуучууд өөрсдөө итгэхгүй залах уу, улс төрөөс одоо айдаг, ичдэг те тэрнээсээ болсон тийм шалтгаан байгаад байна уу гэдэг эхний асуултыг та бүхний дунд таньмаар байна. Тэгээд зулаагаас эхлэх үү. За тийм. За баярлалаа бүгдээрээ энэ өдрийн минь төргээ. Энэ саяны тэ Винзагийн манд дурдсан судалгаан дээр манай Educated Enterprise бол яг судалгааны баг бүрдүүлээд ажилласан байгаа. Тэгээ энэ үндсэн дээр яг одоо анхдагч болон хоёрдогч их сурвалжаас бол баггүй дата цуглуулад тэгээд маш олон хүмүүстэй бас тодорхой хэмжээний ярьслага өргнүүлээд судалгаа аваад тэр судалгааныхаа үр дүнгийн бол бидний тайландаа нэгтгсэн. Эндээс харахаар яг таны асууж байгаачлан ерөнхийдөө яг бодитоор юм саад бэрхшээл байгаа даа мүү эсвэл яг одоо сонгогчд маань эмгтээчүүд маань залуучд маань одоо хувь хүнээсээ өөрөөсөө болоод магадгүй те хоошоо суугаад энэ оролцоонд дутуу байгаа даа мүү гэдэг дээр аль аль нь байна гэж хариулж болохоор гэхдээ яг одоо жишээлхэн маань судалгаагаар болвол бодитоо тийм саад бэрхшээлүүдийг гаргаж ирсэн л те тэнцээ нийт одоо саад бэрхшээлээ тэгээ бол 3 ангилалд авч үтсэн байгаа. Эхнийх нь одоо хууль эрх зүйн орчны тий засаглалын төвшөнд ямар саад бэрхшээл байгаа даа. Хоёрт нь бол нийгмийн зүгээс тий нийгэм соёлын зүгээс ямар саад бэрхшээл тулгар тий. Гуравт нь хувь хүний зүгээс өөрт нь ямар саад бэрхшээл тулгар тий ингээд. Тэгээ яг зүгээр тоочны бодиттой байгаа бэрхшээл гээд засаглалын чиглэл дээр нь төвшөнд нь би нэг 2 жишээ хэлээ. Ялангуяа залуучуудын хувьд аваад үзэх юм бол одоо Монголыг Монгол улс маань залуучдын орон гэдэг тий. Тэгэхээр энэ залуучуудын ялангуяа хөдөө орон нутгаас ч юм уу ер нь одоо Монгол залуучууд маань бас гадаадад маш их амьдардаг, сурдаг. Хөдөө орон нутгийн залуучууд маань болохоор Улаанбаатар хотод сурдаг, ажилладаг эсвэл өөр одоо удирдлын шин чанартай ажлуудыг хийгээд өөрсдөө яг байнгын оршин суудаг хаяг дээрээ энэ зуны хугацаанд тий энэ сонгууль ихэвчлэн зохион байгуулагддаг хугацаанд бол байхгүй байх тохиолдол их гардыг юм байна. Гэтэл яг сонгуулийн тухай хуулиараа бол байнгын оршин суух хаяг дээрээ байж ич өөрсдөө нөгөө сонгуульд оролцох тий санал өгөх эрхээ эдэлдэг сонгуульд оролцох ёстой гэдэг. Тэгэхээр энэ нь бол бодиттой ингээд бас тодорхой хэмжээний саад бэрхшээл ингээд хязгаарлалт болоод байд юм байна. Түрүүний хэлсэн нөгөө гадаадд амьдарч байгаа юм уу сурж байгаа иргэдийн маань хувьд болохоор жишээ нь заавалчгүй одоо юу гэдгийг тухайн амьдарч байгаа улсынхаа улсад нь одоо Монгол улс элчин сайдын яам байлаа гэх юм бол элчин сайдын яамныхаа байранд очичиж саналаа өгдөг ч юм уу. За тэгээ энэ асуудал дээр монголчууд маш олноор амьдардаг одоо Америкийн нэгдсэн улсыг аваад үцгэд те одоо Америкийн матгүй зүүн цагт нь амьдарч байгаа хүн байлаа гэхэд хаан нь очиж ингээд яг битээр бодитороо саналаа өгөх үү гэд ийм хэмжээний зардал юм уу цаг цав тухайн үед байх уу яагаад цахимаар авч болдгүй юм бэ гэдэг ч юм уу ийм бодит одоо юу гэдгийг саад бэрхшээлүүд бол бас байна. Эмэгтэйчүүдийн хувьд аваад үцэх юм бол яг саяных бол сонгогч талаас саад бэрхшээлийг хэлсэн бол за эмэгтэйчүүдийн хувьд бол өөрөө сонгуульд оролцох өөрөө сонгогдох эрхийн эдлэх тал дээр гэх юм бол одоо гендерин квотын асуудал байгаа. Гендерин квотын асуудал дээр бол манай бусад зочид илүү ярих бах. Гэхдээ квотын хувьд жишээлх юм бол төвчгөндөө дуртахад нийт одоо нэр дэвшиж байгаа нэр дэвшигчдийн маань одоо юу гэдгийг нэг тодорхой хувь нь те тэр нь бол нэг 20-25% сэтэргүй ч юм уу нэг одоо урд нь би болж исэн хууль эрх зүйн зохицуулалтаараа бол эмэгтэйчүүд ээ гэд ингээд заачихсан байдаг. Гэтэл тэрийг минимум гэж заасныг нь яг бодит байдрал дээр хэрэглэгдэхээрээ
маш сайн ойлгуулмаар санагдтыг. Яа тэгвэл 3.3 сая хүнтэй тим гэрэлтэд багш хийсэнчлэн бүгд гişүүн бол чадахгүй. А бүгд гэхдээ Монгол улстай сайхан амьдрамаар гарахгүй юу? А сайхан амьдрах тэр шийдлийг чинь бодлогыг хэн хэрэгжүүлээд инхээр энэ устд төрж орж байгаа хүмүүс боддоор өөрсдөө эрсдэл гаргаад ингээ тэгээ зорилгоо тэгээ явж байгаа ороод ингээ явж байгаа хүмүүс нь тэмцээд байгаа хүмүүс нь штэ. Тэр энэнд яг бодит тухаараа сонгогч гэдэг иргэн гэдэг Монгол хүн гэдэг утгаараа оролцоосаа гэж энэ утгаар би бас улс төрийн оролцоог ярмаар санагдаг. Эргүү илүү өргөн утгаар. За цаашлаад квот за тийм ээ. Ялангуяа манай Монгол ардын намч гэдэг юм уу, ардсан намч гэдэг юм том улс төрийн хүчнүүдэд бол квотын асуудал маш их өрсөлдөөнтэй асуудал ахгүй юу. Тэр утгаараа бодит байдал дээр нөгөө өнцгөөс нь хараад үцгээр 30% байсан 20 болгосон тий. А тэнгуүтээ эсэргээр яг бодит байдал дээр энэ нь тааз болчоод яана босго биш. Босго гэдэг чинь тэрнээс дээш явах байсан шүү дээ. Гэтэл тэр хүргэж чадвал их юм болж шүү дээ. Энэ бол алдаа дутагдал байгаагийн шинж төлөв. За хоёрдоорт би өөрө хөдөлмөр үндэсний намын хүн. Манайх бол сонгол олгондоо жишээлбэл квота давуулдаг. Өөрөөр хэлэх юм бол бодит утгаар нь босго олгохдаг тааз биш. А гэтэл бодит байдал дээр яадаг вэ? Кэрийн судалгааны үр дүн дээр ч гарсан байлээ. Бодит байдал дээр маш олон аргаар эмгтээчүүдийг гаргадггүй. Тэрний нэгэн жишээлбэл нэг тойрог дээр эмгтээ үнийг эмгтээд нь өрсөлдүүлдэг ч гэдэг юм уу. Тэгэхээр нөгөө аль нэг нь л эмгтээ нь гарна, хоёр эмгтээ гарахгүй ч гэдэг юм уу. Нэг ийм асуудал байна. За түүнээс гадна юу вэ гэхээр вирусоо одоо бид нар гэлтгүй бараг сүүлдээ 10 жилийн өмнө хүртэл хэлж байгаа. Манай охин хүртэл бараг мэдхүйц тэр асуудал юу вэ гэхээр вирусоо сонгуулийн зардал. Сонгуулийн энэ системийн асуудал те. Өөрөөр хэлэх юм бол 1000 одоо эмгтээ үнэ дэвшүүлээ гаргаж иллээ. Нөгөө эмгтээ нь санхүүгийн боломжтой ч вэ, боломжгүй ч вэ, одоо хандваа босгоод ч вэ, сайн дурынхныг ашиглаад ч вэ, тэр одоо хууль дүрм журм зохицуултынх нь хүрээнд одоо тэр өөрөөхөө сонгуулийн сурчлагыг тултална одоо хийдэг хүмүүс бэ штэ. Монгол улсад ийм хүчрэхээ сайн явж байгаа эмгтээчүүд энэ гэтэл бодит байдал дээр гарч ирч чаддгүй. Харин эсгэргээрээ танигдаагүй ч юм уу, огт ажиллаагүй ч юм уу а ямар намд орсноосо шалтгаалаад ялалтыг хормын зур авдаг ийм үр дүн бид нар бодит амьдрал дээр харж байгаа шүү. Тэр энд юу үйлчилж байна? Систем, ямар систем бэ? Нөгөө л бидний шүүмжилдэг одоо нөгөө хүний сүлжээний, нөгөө манай хэсгийн хорооны дарга нар хүртэл намчсан байна, улс төрчсөн байна, үнцэн ажилла хийхгүй намд үйлчилж байна. Ян зүрийн одоо улс төрт үйлчилж байна. Энд иргэд маш бохомтлтэй шүү. Ингээл яриад ийлийн маш том асуудал. Тэгэхээр би бол асуултаа санал нэг бодтой нэг байтугай маш олон шалтгаан байгаа. Маш том асуудал. Бид нар энэ асуудлыг олон жил ярилж байгаа боловч даан ч ингээд дэвшлэн харьцангуй алгуурхан байна. Хэрвээ Монгол улс хүсвэл ийм цөөхөн хүн амтай юм чинь дэвшлийг арай хурдан гарах боломжтой гэж хардтай. Заавал Америкийн нэгдсэн улс 200 жил зарцуулсан гэдэгтээ яагаад бид харьцуулах ёстой гэж өнөөдөр орчин үе техник технологи хөгжсөн үе бид нар мэдлэг мэдээллийг хаанаас бол хаанаас авч чадна. А тэд нар бол мэдлэг мэдээллийн практик туршлагыг бий болгох гэж 200 жил зарцуулсан. Гэтэл биднэрт жишээ, кейс суралцах боломж зөндөө байна. Бид даанч суралцчихдаггүй байх. Тэгээд улс төр гэдэг бол маш хэцүүлтэй бодит утгаараа ороход ерөөсөө сонирхлын бүлгүүд гэж хэлдэг. Тэг хүн хүний нэгдэхгүй юу? Тэгэхээр тэр нэгдэлт орж байгаа хүн болгоны чанар нөлөөлж дээш тухайн хүний боловсрал, тухайн хүний хүмүүжил, тухайн хүний ёс зүй, тухайн хүний хандлага, тухайн хүний үнэт зүйл, хариуцлага, цаг барих зохион байгуулалт, бие биенээ хүндлэх байдал гэдэг энэ болгоны нөлөөлгөр чинь манай Монгол улсын өнөөгийн хөгжлийн түвшин эргээд энэ улс төрийн хүчний хэр цэцгэлж зүв явахад нөлөөлчихөж байгаа байхгүй. Тэгэхээр ямар ч байсан улс төрт орсон хүмүүс бол аль намаас үл шалтгаалan Монгол улсынхаа энэ хүний нөөц, хүний хөгжил, хүний одоо зүв боловсон энэ дэвших энэ зүйл маш их хувь нэмэр оруулж байгаа гэж хардтыг нөгөө тал та. За энэ эсвэл ингээд дуусгач. За манай их бол дараа манай хоёр бүсгүй бодох юм бол улс төрийн туршлагаараа хамгийн мундаг наах яг энэ өрөөнд те. Тэгээ баг залуугаас орсон байх нэг мэд хөтө. Одоо тэгээ яг Сүхбаатар дүүргийн нийслэл иргэдийн төлөө шуулдаа хурлаа тэргүүлээд ажиллаж байгаа. Саяны ярьж байгаа одоо хоёр бүсгүй зүйлтэй санал нэгдчихэв үү? Магадгүй эрэгтэй хүний өнцгөөс магадгүй яг нэг одоо эрх мэдлэлтэй байгаа хүний хувьд зарим юм бас өөр харагдчих магадгүй л дээ. За баярлалаа. Өнөөдөр бас нэвтрүүлэгт орж оролцуулж байгаа бас ганцэрэгтэй баярлалаа. Тэгээд хамтран оролцож байгаа бас та бүхэнд маш их баярлалаа. Нийгмийн олон улсын салбарт, улс төрийн салбарт, боловсролын салбарт бас тодорхой өөр нэгэн зөв нэмжтэй судалгаа шинжилгээ хийдэг улс төрийн практик туршлагатай ийм хүмүүстээ бас ярилцж байгаа таатай.
Товчхон ингээд хэлэхэд бол эмгтээчүүдийн оролцоо маш хэрэгтэй. Тодорхойлтой байна гэдэгт санал нэг байна. Хөл хэрэгцээ болон санхүүгийн бусад одоо байдлаар улам одоо дэмжих хэрэгтэй. Ер нь их мэдлийн шийдвэр гаргах төвчөнд эмгтээчд оролцоо бол хайрцан гоо бага байгаа гэдэгт санал нэг байна. За одоо үйлчлэгээний салбарт гэдэг юм уу да бусад бүнд олжтанда бол илүү байгаа гэдэг нь судалгаа хаагддаг шүү дээ тийм ээ. Тэгээд парламентийн одоо юу гэдгийг ковотын тоо энэрийг бол одоо нэмэх ёстой гэж авч байгаа сая бүсгүүдэд хариулчих тийм ээ. 100% санал нэг байгаа. Ерөөсөө маргаан бол байхгүй. За манай энэ яг иргэдийн хурлын байгууллага гэдэг чинь иргэний төлөөлөлтөө нөгөө засаг дарга авах юм бол засаг дарга цэцгийн газар гэдэг бол засаг дарганы төлөөлөгч тийм ээ. Иргэдийн хурл шатны иргэдийн хурлын байгууллага гэдэг бол иргэдийнхэн төлөөлөл иргэд юу гэж бодож байна? Иргэд рүү илүү шийдвэр гаргахтаа яаж оролцох вэ гэдэг тэр талын дээр үргэлж бодож ах хэвээр. Тэгэхгүй бол нөгөө эрх мэдэл авах хүртлээр ардчилсан. Тэгээ эрх мэдэл авснаас хойш бол өөр бодолтой болчих болохгүй гэдэг үргэлж сануулж ах хэвээр газар цэг нь бол иргэдийн хурл байх хэвээр тийм. Тэгээ тэр утгаараа ажиллахыг бол оролдож хичээдэг. Манай одоо жишээ нь Сүхбаатар дүүргийн иргэдийн хурл чинь 35 судалтай. Тэрний 15 нь эмгтээ байдаг шүү дээ. Тэгэхээр ингээд хоглоод аваад үзвэл бараг 40 руу дөгцсөн ч юм уу гэж бас харагдаад байгаа шүү. За яг хөө зөвхөн өргөн агуулгаар аваад үзэх юм бол мэдээж эн чинь нөгөө хоёр хөршийнч гэдэг юм уу. Олон улсын ерөнхийдөө ингээд юм глобал нөлөөч бас нөлөө энэ ярьж байгаа зүйлтэй хамааралтай. Тэ тэгээд энэ улс орны өөрийнх нь бас хөгжлийн төвшин ямар байна гэдэгтэй хамааралтай. За үндсүүд нэмэлт өөрчлөлтгээ тэрнээр сая улс төрийн намын одоо нам судлалын том доктор сууж байгаа гэх. Ер нь бидний яриач явж явж байгаад ингээд юм хайрцаглаа шахах юм бол ерөөсө улс төрийн намын одоо тэр дотоод ардчлалын нэр гэрчлэлээ яаж гаргаж ирсэн гэдэг асуудал болно шүү дээ. Тэгээ яаж санхүүжилтийн босгыг аль болох баг байх вэ гэдэг асуудал тий. За 2019 оны сая 11 сард батлагдсан үндсүүлийн нэмэлт өөрчлөлтөөр бол улс төрийн намын санхүүжилтийг бол төрөө санхүүжүүлж болох гэдэг оролцсон шүү дээ. Тэгээ одоо миний ойлгож байгаа авж байгаа мэдээлэлээр бол улс төрийн намын тухай хуульгээд нэг хуулийн төсөл улс төрийн намын санхүүжилтийн тухай гэдэг ийм хоёр хуулийн төсөл явж байгаа юм байна гэж ойлгосон. Тэгэхээр дэлхийн нийт бусад орнуудын байдаг жишээ нь бол аль болох сонгуульд оролцох нь санхүүжилтийн хэв тийм ээ илүү ил тод нээлттэй. За дээрэс нь тээр баг мөнгө харцсангууд зардаг байж ээж энэ бүх асуудлууд чинь оролцоо шаардлагатай гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэгээ улс төр бол надад ямар хамаатай юм бэ? Одоо энэ хэдэн дараа нарын асуудал үүс. За тэгээд энэ хэдэн намнар намынхан байж байгаа царай гэхэл ингээл энэ нийгмийн хандлага юм болцсон байна. Тэгээд энэ бол зөвхөн Монголд байгаа асуудал шүү. Ер нь дэлхийн даяар улс төрийн намд итгэл бол яг унж байгаа тийм цикл таарч байгаа байхгүй. Энэ самсруугийн юм гэж байхгүй гэж чинь тэрэлвэ шүү. Нөгөө популизм дэлгэрээд байна. Тэгэл одоо нөгөө тэр ялна энэ ялна гэдэг үзэл дэлгэрээд байна. Энд тэргээл ярьж штэ тийм ээ. Одоо нөгөө үндсрэх үзэл дэлгэрээд байна. Тэр чинь бол яг л олон улсд явж байгаа юмны яг тохироох Монголд ингээд яг л таарч байгаа байхгүй тийм ээ. Одоо сонгуулиудыг харж хахад. Тэгэхээр бидний яаж байгаа сэдвч гэсэн бас энэтэй хамааралтай харагдаад байна л. Тэгэр улс төр надад хамаагүй гэж бодож байгаа бол их том эндэгэл байхгүй юу. Тэр бол заавал санд өгөхөр юм уу? Айлын шатны сонгуульд оролцохоор хэмжигдэхгүй шүү дээ. Юурээсээ таны одоо худалдаж авч байгаа худалдаа авалт. Тэнд чинь татвар орж байгаа шүү дээ. Талхавь татвар. Тэ? Гар утсаа нэгж авъя. Татвар. Бүх юм татвар. Хувцас авъя. Татвар. Кофе авж авъя. Татвар. Тэгээ энэ татварыг чинь ямар байх вэ? Яах их хин шийдэж байгаа. Нөгөө policy буюу politics бодлого тийм нөгөө шат шатны тодорхой шийдвэр гаргаж байгаа хүмүүс шийдэж шít. Тэгээ хүүхдээ чинь цэцэрлэгийн асуудал. Одоо юу гэдгийг таны аятайхан орчинд амьдрах одоо зам тийм ядаж дугуун зам аятайхан болгомоор ажилла. Ингээд ярих юм бол энэ бүх болгоныг тийм шийдвэр гаргачихад таны өмнөөс танаас төлөөлөл аваад шийдэж байгаа байхгүй. Төрийн мөнгө гэж байхгүй шít. Ер нь бол иргэд татвар төлж ий. Тэгээ тэр татварыг буцаагаад төсөв нэрээр тодорхой баялгаа хуваалж ич. Тэр маш ингээд нэр энийгээс одоо босролтой иргэн гэдэг бол энэ улс төр сонирхдаг. Энэ улс төрийн бодлого процесс яаж явж байгааг нь сонирхдаг. Тэрийг одоо ярилцдаг гэх юм уу те. Тим иргэнийг л босролтой иргэн гэж хэлж байгаа зү. Тэ? Дэлхийн одоо босролтой иргэн талаарх нийтлэг ойлголт нь бол тэр Монгол улс залуучуудын орн. Манай залуучууд бол улс төрийг сонирхохгүй сонирхдаг. А гэхдээ жоохон үл итгэл бол одоо бол байна. Тэ мэ? Энэ бол нөгөө улс төрийн намуудтай холбоотой бас үл итгэл бол байгаа. Тэ.
Би надад чинь тад өөртөө яг ийм асуултыг сөрж таммаар. Өчлөр би юу ячиж тэгвэл дараагийн асуулт орохоос нэг ажил хуваалцчи. Одоо жишээлх юм бол таны шүмжилж байгаа юм биш. Гэхдээ ерөөхдөө одоо юу гэдэг одоо инфалт дарга руу тий ахруу асуулт тавихаас өмнө ингээи хоёр бүсгүй гэж онцлоод ч юм уу. Энэ нь өөрөө ингээд нөгөө маань судалгаагаар гарч ирж байгаа одоо нөгөө нийгмийн хөвшмөл ойлголт гэдэг юм уу тий нөгөө гендерийн талаар тийм нэг хөвшмөл байдлын бас нэг илрэл болоод байна л да. Жишээ нь одоо ингээд те одоо ингээд судлаач юм уу эсвэл судалгааны багийн гишүүн гэдгээр нь л их цултай хандмаар байгаа. А ус турч гэдгээр нь л соёлоогчтой хандмаар байгаа аахгүй. Угаан нөгөө уг нь нөгөө джентльмен царай гаргаад онцлсон шүү. Үтгэж дээ. Ерөнхийдөө одоо ингээд ингээд зөвхөн жишээ хэлсэн. Ер нь бол харин тийм байна. Одоо ингээд нэг эмгтэй хүн гэхээр одоо нэмгтэй жүтэн асуудлыг ярьж ийн гэдэг ч юм уу те. Нэг тийм байдлаар хандахгүй яг л нөгөө объективний хандмаар байгаа байхгүй тий субъектив дээр нь биш одоо ялангуяа гендер дээр нь биш тий тэрийг бас ингээ одоо бид нар энэ асуудлыг ярьчлаа юм чинь зүгээр ажиглалт болгоод бас хуваалцмаар санагдаа. Яг үнэ. Манай нэг стереотип байгаа. Би нөгөө бас сошиал дээр нь бичээд бас нэг алуулгаа шахсан нөгөө эмхтэн үнтэй хоолонд ороод ер нь яахлаар эргэтэн таах хэвээр юм тий 50 50 гэж яасан юу бөдөлөгдөв ингээ тий зүгээр л хэлсэн. За би яг нөгөө тайтай саяны асуулт дээр үргэлжлүүлээд айгу тоо факт дуржин л та үнэн байх одоо чинь хүн амын тал нэмэгтэй ч үгүй жишээ нэ яг юугаараа харьцаагаараа үзсэн бол хүүсээ харьцаа за хүн амын бараг сүлийн статистик харахад бараг 70% нь 35 7 хүртэлх насны залуучууд байгаа байхгүй юу тэгсэн мөртлөө эргээд аль бүх шатны төрийн шийдвэр гаргах түвшний хүмүүсийг харъя дундаж нас те тэгээд уг нь бол ингээл үнэхээр залуучууд орон мөн юм бол үнэхээр тэр эмэгтэйчүүд нь хүн амын тал нь мөн л юм болол саяны асуудлыг ойлгож байгаа юм бол ингээд энгийн логикоор бодоход очиход саналаа өгөхөд ингээл нөгөө нэг медианараа ингээл явчмаар юм шиг тэгсэн чинь эргээд нөгөө юун дээр яг эсрэг эффект байгаад байна л да. Энэ нь тэгээд ягаад юунд ингээд асуудал нь буруу байгаад яг энэ тоо үйлчлэхгүй байгаад байна. Зөвөр би сонирхолоод нэг хэдэн бас тоо хэлээ эхлээд 2012 оны сонгогчдын оролцооны статистик тоог авд үзсэн чинь насны бүлгээр аваад үзсэн чинь бүх насанд эмэгтэйчүүдийн сонголт оролцож байгаа оролцоондоо бол эмэгтэйчүүд илүү ирсэн. А тэр үтгэл 45-аас 55 насны дээр эмэгтэйчүүд бүр эрэгтэйчүүдээс 17% илүү оролцож ирсэн. 2016 онд мөн яг ажил 2020 оны сонголт мөн ажил. Өөрөөр хэлбэл эндээс юу сүүлийн 10 жилийн дунджаар харахад бол сонголт оролцохдоо бол эмэгтэйчүүд илүү оролцдог юм байна. А гэхдээ сонгуулийн үр дүн нь эмэгтэйчүүд нь ягаад эмэгтэйчүүдийн төлөө өгөхгүй байгаа юм уу? Эсвэл ягаад эрчүүд нь илүү давамгаалсан улс төр болоод байгаа юм бэ гэдэг нэг асуулт гарч ирээд байгаа. Тэгэхээр судалгааны дүнгуудыг аваад үзэх юм бол үндсэндээ бол Монголд бол 20% квот гэдэг бодлогын механизмыг хэрэглээд 12 оноос хойш 11 тэгээд 14 эмэгтэй нийт парламентын судлын эмэгтэйчүүдийн 17% нь эмэгтэйчүүд байгаа шүү дээ. Тэгээ миний харж байгаагаар бол би бол судлаачийн үднээс харахад бол энэ цэвэр тогтолцооны асуудал. А 20% квот бол манайх хэрэгжилж байгаа муу хувилбар хэрэгжилж байгаа. Гэхдээ үр дүн нь бол таазандаа тулж байгаа. Миний харж байгаагаар юу гэж дүгнэж олж байгаа гэхээр бид нар нийт нэр дэвшигчдийн маань 20-с доошгүй хувь нь эмэгтэйчүүд гэж үзэж байгаа шүү дээ. А гэтэл парламентын судлын 17% нь эмэгтэйчүүд гарч ирж байна гэж үзэхлээр зүгээр ингээд зүгээр тоон арифметик дунджаар аваад үзэх юм бол 80-85% амжилттайгаар ажиллаж байгаа байхгүй энэ квот ч өөрөө. Тэгсэр нэ ерөөс ахиж байхгүй байгаа даа шүү дээ тий. Тэгэхээр бидний энэ хэрэглэж байгаа энэ механизм чинь өөрөө үр дүнтэй механизм мөн үү гэсэн нэг асуултыг амтэрч байгаа. Тэгэхээр би бол энэ 20% квотыг бол нэмэгдүүлэх ёстой. Этлист 30 болох ёстой гэж боддог хүний хувьд. А дараагийн нэг асуудал нь бол энэ эмэгтэй улс төрчдгийг бэлтгэх улс төрийн намуудын хүсэл зориг дутуу байгаад байгаа асуудал. Яг тэгвэл бидний ингээд өнгөрсөн түүхээ харахад бол яалтчгүй 2008 онд эмэгтэйчүүдийн 30% квотыг баталсан байж байгаад 20 болгож буулж. Үгүй бүр багх болгож ирсэн. 2015 онд 30% болгож өсгөж баталлаад 20% болгож бууруулж ирсэн. Тэгэхээр улс төрийн намууд маань одоо улс төрчдөө эмэгтэйчүүдээ залуучуудаа бэлддэг энэ механизм манад ерөөсөө бүрдэггүй байна гэж би бол харж байна. Тэгэхээр энэ бол цэвэр институц асуудал. Улс төрийн намууд энэ дээр мандалд үзүүлэх хэрэгтэй. Ялангуяа одоо нөлөө бүхий парламентд судалтай хүн нам, ардчилсан нам, Монгол ардын намууд бол энэ дээр илүү мандалтай ажиллах хэрэгтэй гэж би бол хавтаа хардаг. А дараагийнх нь бол мэдээж нийгмийн хүчин зүйлсүүд байгаа. Тэгээд гэхдээ би энэ институцийн болон эрхцүүлэн хүчин зүйл нь бол манад илүү хүчтэй байна уу гэж харж байгаа. Тэгээ энийг дэлгэрүүлээд ярих байх гэж би бодчих. За үргэлжлүүлээд
бас ярил та нөө хоорондоо холбоотой хариулах чад тэ давтахгүйгээр тэг ерөнхийдөө гэрэлт одогш хийсэн системийн асуудал гэдэгт нь бол тогтолцооны асуудал гэдэгт нь санал нэг байна л да. Тэр нөгөө сая хоёр дахь асуудлын ярахад надад нэг бодогдож байгаа зүйл юу гэхээр нөгөө дахиад анхдагч юу өндөг анхдагч юу гэдэг шиг санагдаад байна. За нэг талдаа тухайн улс төрийн хүчин бол эмэгтэйчүүдээ бас бэлдэх ёстой квота илүү өгөхтэй гэж байна. Тэр нь бас харцангуй ойлголт аль улс төр хүчин бэ? Хэдэн жил явсан бэ? Тэгэхэд Монгол ардын нам арсан намд бол энэ боломж нь их байхгүй уу гэнэ. Маш олон гишүүдтэй тэгэхэд дүнгийн 20% хүргэж чадвал их юм байгаа нь харамсалтай. Яагт бол эднэрт маш олон эмэгтэй нэр дэвших боломжтой тийм хүмүүс байгаа штэ. А гэтэл магадгүй улс төрийн шинэ хүчний хувьд хэцүү ээж болно штэ. Жишээлбэл хөдөлмөрийн үндэсний намч гэдэг юм уу. А тэгтээ бид нар түрүү миний хэлсэнчлэг квотаас илүү яваа штэ. Тэгэхээр юу вэ гэхээр их холдын хэлсэнчлэн ч гэсэн ер нь дэлхийд аяраач Монгол улсын хувьд ч вэ улс төр сонирхох энэ улс төрийн нам хүчнийг ойлгох нөгөө талдаа итгэх энэ итгэл бол хайрцангуй багассан. Ер нь ингээ зайс хийсэн маш улс төрийг сонирхдаг альва нэг намд орохсолтой хүмүүс нь ингээ эргээ харахад аль хэдийн Монгол ардын нам ч юм арслан намыг сонгоцсон их байдаг байхгүй юу? Шин намын одоо эмхтэй удирдах төвчний хувьд хүний хувьд харахад тэгтээ бид нар бол сая орон нутгийн сонгуульд хүн акцимч гэдэг юм уу ийм тогтолцоо үүсгээд шин боловсон хүчнийг бэлтгэх замаар оруулж ирэхэд бол манад эмхтэй улс төрчид залуу ялангуяа эмхтэй бүсгүйчүүд маш их орж ирсэн. Тэгэхээр боломж потенциал бол байна гэж хараад байгаа. Агтхөө одоо яг нэр дэвших үйл явц эхлэхэд ч юм уу те яг улс төрийн тэр халуун тоо руу ороход юу тедрэг хашраад ийн гэвэ гэхээр нөгөө миний илгэсэн нөгөө дахиад юу өндгөө гэдг шиг нөгөө нийгмийн хүчин зүйлүүд нөлөөлөд байгаа. Нөгөө тогтолцооны хүчин зүйлүүд нөлөөлөд байгаа аахгүй. Нөгөө нэр дэвшээд явах гэхээр маш их санхүү мөнгөний асуудал яригдчихэж шүү дээ. Тэ? Сонгуулийн зардал өндөр байна. Зарим нэг улс төрийн хүчнүүд нь наачи нийтлгээр үздэг. Тэгэхээр тэрнээс эмхтэйд нь илүү их мөнгө хэрэгтэй болж гэнэ гэсэн утгаараа биш шүү дээ. Тэ? Нийтлэг залуучууд ямар ч насны хас үл хамааран эрэгтэй эмэгтэйгс үл хамааран энэ зардал өртөг бүх тогтолцоо нөлөөлнө шүү дээ. А тэрэн дотроо бид нар хүн амынхаа бүтцийг хараад үзэх юм бол эмэгтэйчүүд ихчлэн санхүү мөнгөний хувьд харьцангуй хүчрэх биш байхгүй юу? Харьцангуй хамааралтай, харьцангуй ийм бизнес хийцэн тэр хүн эмэгтэй хүмүүсийн тоон эрэгтэйчүүдээс цөөч гэдэг юм уу? Тэгээд бодохоор эмэгтэй хүмүүст илүү хамаатай асуудалчгүй юу? Боломж нь адилхан шалгуртай ч гэсэн орч чадах эмэгтэй хүмүүсийнх нь потенциал нь эрэгтэй хүмүүсээс доогуурац. Тэгэхээр нөгөө тогтолцооч иргэд нөгөө орох гэсэн өөрөө карьер хөөе, улс төр хий, нийгэмдээ зүтгий гэд ингээ орох гэтэл нөгөө шаардлагатай байгаа хүчин зүйлүүдийн дийлэхгүй болчиход байгаа байхгүй юу? Тэр өрсөлдөх чадвар нь гүйцэхгүй шүү дээ. Энд чинь өөрөө тэр хүнийг эргээд хоошин суулгачихад байгаа. Энд чинь нөгөө талдаа гэр бүлийн дэмжлэг, нөхөрч гэдэг юм өр хүүхдийн асуудал одоо ар гэрийн те бас хийх сбэ идэхтэй үний асуудал ч гэдэг юм энэ нийгмийн асуудлыг бүр хаяа тэрийг бүр боломжтой гэж бодход л тийм байгаа. Тэгэхээр энэ бол маш өргөн цар хүрээтэй асуудал та. Тэгээд би нэг тоо хэлэхэд тэгээд нэгэнт одоо гараад ирсэн бай те ярихад хүртэл асуудал байгаа. Тэр юу вэ гэхээр нөгөө Global Gender Gap гэдэг репорт гаргадаг World Economic Forum нөгөө дэлхийн эдийн засгийн форум. Тэрэн дээр Монгол улсын хувьд political empowerment эмэгтэйчүүдийн хувьд тий улс төрийн тэр боломж төчрөх байдал тэр нь ямар байна вэ гэхээр 156 орноос 113 дорт орж байгаа. Тэр нь парламентийн түвшинд. Одоо манай гэрэлтэй тогшин хэлсэнчлэн төдийгөөс өдийн үртэл 67 гишүүн байна шүү дээ Монголд. Одоогоор 17 гэж байна. За тэгээд 156 улсаас сайд нарын түвшинд албан тушаалтайгаараа 156 улсаас 82 орж байгаа. Гих мэт ингээд доош явцсан багсаж байгаа. Ер нь ингээд 156 улсаас дандаа 100-аас хойгуур ч юм уу 100 төгсөн байр эзэлж байгаа байхгүй. Тэгэхээр Монгол улс чинь харьцангуй Аз төвдээ харьцангуй бас эрхчлөөтэй хүйсийн төвшөлтийн асуудал шийдэгцэн мэд боловч шийдвэр гаргах түвшинд бол энэ нь хангагдаагүй. За зөвхөн энэ улс төр биш бизнесийн ертөнцид ч гэсэн адилхан. Энэ энд гисүүд гардаг одоо бизнес корпорацийн удирдах түвшний шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоо хэрэг байна вэ гэхээр дандаа хангалтгүй тоонууд гардаг байхгүй. Тэгэхээр би бусдаа санал нэг байна. Энэ ерөөсө тогтолцооны асуудал байна. Хоёрдугаарт cultural гэж англиар ярьдаг тэр хандлагын тэр соёлын уламжлалын асуудал байна. Өчигдөр би санамсаргүй нэг зурагтар гарч илээ. Тэсн нэг гудамжинд ингээ хүмүүсээ сэтгүүлж асууж байна.
эмэгтэй улс төрчийг эмэгтэй улс төрт явах хэрэгтэй юу? Та юу гэж боддөг вэ? Эмэгтэй улс төрчийг та хэрхэн хэр дэмжих вэ гэд нэг 60 гарцсан ч гэдэг юм уу? Тийм эмэгтэй хүнээс сонсон чинь за та 1-2 л байл болондоо гэж хариулсан. Эмэгтэй өөрөө. Тийм эмэгтэй хүн гэж. Одоо түрүүний гэрэлтө тагшийн бусдын маань асуусан хариулт нь нэг нь энэ. Ингээ та нар бие биенээ дэмждэг юм шүү ингээд. Тэр ихч тэгээ ярилж би бүр өө та арайчтэй гэж бодож байж. Тийм хандлага соёлын асуудал. Хандлагын асуудал. Хоёрдогт нь тэр тоог статистик тоог харахаар яг тэр 46-аас дээш насны эмэгтэйчүүд эмэгтэй нэр дэвшигчийг дэмжих хувь нь залуучуудаас бага байсан байхгүй юу? Одоо ингээд хүн амын бүтцээр нь харахад залуучууд нь илүү эмэгтэй нэр дэвшигчийг дэмжсэн байгаа юм. Тэр ингээд сонирхолтой статистик тоог харуул боломж байна. Ер нь бол тренд бол ингээд цаг хугацааны энэ юуг нь харахаар өвөгдлийн цурлын харахаар өсөх маягтай. Гэхдээ хурд нь айгүй бага байхгүй юу удаан. Тэгээ бид нар ингээд яриад авах хэрэгтэй юм би ли. Өөрө 5-6 нэгтэр сайн байна. Улс төр ба саад гэдэг нэр нэртигээр яриа хийж байгаа шүү дээ тий. Тэгээ сая мөнгөний тухай факторыг ярьж байна. Би тэрэн дээр нэг нотлогоо хэлэх гэсэн. 2020 оны сонгуульд өрсөлдсөн 606 нэр дэвшигчээс сонгогдсон 75. За нэг нь цүлдэн нэмэгдэж орж ирсэн шүү дээ. Сонгогдсон 75 нэр дэвшигчийн гаргасан зардал нь сонгогдоогүй 531 нэр дэвшигчийн зардалтай нь харьцуулаад үзсэн чинь 3.6 дахин их байна гэдэг. Одоо энэ судалгаан дээр бас ялсан 76 мөнгө зарцуулж ийж сонгогдмал үзэж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ бол одоо тайлан дээр дурдахтсан байлээ. Нөгөө icon segment дээр айгүй гоё инфографикаар гаргасан судалгаа байсан. Тэгэхээр энэ бол ялцчгүй нөгөө мөнгөөр улс төр хийж болдог, ялалт авч чаддаг. Мөнгөгүй бол хинч сонгогдож чадахгүй нэг юм нөхцөл байдлыг бол нотолчихж байгаа юм л та. Тэгэхээр энийг үтэнгээд яривал шийдлүүд нь маш олон янзаар яваа. Тэр энэ хөлтний хэлдэг хоёр хуулийн төсөл одоо яг явж байгаа маань гэж ойлгосон тий. Тий, тэгвэл тэр юм яг одоогор бол улс төрийн намын тухай хуулийн ажлын хэсэг хуулийн боловсруулалт базалтаа хийж байгаа. А улс төрийн санхүүжилтийн тухай хуулийг судалгааг нь хийгээд боловсруулад өргөн барих төвшөнд байгаа. Өөрөлдөл одоогор түүхий байгаа гэж ялгаж байна. Тэгэхдээ ямар ч байсан улс төрийнхөө төвшөнд бол нэг ойлголцолд хүрсэн байгаа нь бол улс төрийн санхүүжилтийн тухай хуулийг тусад нь батлая гэдэг ийм анхны улс төрийн хүсэл зориг улс төрийн намуудаас ялангуяа парламент судалтай намуудаас гараад ирж байгаа нь бол том дэвшил гэж бас хөвдөө харж байгаа. Тэгээд дэлхийн улс орнууд бол 1960-аад оноос хойш энэ хуулиудаа батлаад тэгээд илүү нээлттэй шударга ардчилсан хуваарлалт хийх хяналт тогтоох хариуцлагатай байхын төлөө 30-40 жил зохицуулт хийгээд ирсэн биз дээ. Тэгэхэд манайх одоо л энэ асуудал руу анхаарч байгаа. Ийм л дүр зураг байна л да. Би саяны нөгөө асуудлаа үргэлжлүүлээд яг та хоёроос сонцолж асуумаар байна. Квот гэдэг ярингууд сая зулаа жишээ намайг хоёр эмэгтэй онцоллоо гэдэг гэж байна шүү дээ. Тэрнтэй яг адилхан одоо юу гэдэг ямар нэг юм дээр тэгш хэрэгтэй эрэгтэй эмэгтэй зөвхөн залуу гэхгүйгээр аль намаа гэхгүйгээр ингэ тэгш хэрэгтэй байяа гэдэг логикоор хэрвээ авч үзэх юм бол квот гэдэг чинь өөрөө байх ёстой мó те. Тэртээ тэргүй одоо хин мундаг нь хин санаачлахтаа хин идэвхтэй нэр төрмөрөө одоо те золиол ажиллаа хийгээл олон танигдаал ингэ гарч ирэх юм бол эмэгтэй нэ нүү эрэгтэй нэ нүү хөшин мэн залуу нэ нүү ингэ явчмаар юм биш үү гэсэн чинь квот гэнгүү тэр нь одоо явсараад уг нь босго байхс юм таа зулаад ингээд эсрэг утга мутга заагаад байна шүү дээ. Энэ дээр яг зулаа би энэ тайлан дээр бас нэлээд оролцсон гэж ойлгосон тийм. Тэгэхээр тэн дээр юу гэж бодож байна? Яг нөгөө орон нутгийн дүүрэг дээр ирэх байраад яг шийдвэр гаргаж байгаа хүний хувьд энийг бас яг аль өнцгөөс харахаар байна их бол. Квот дээр гэрэлт тагшрах нэг юм хэлсгээд тагшгүй та. Тийм лог байж байгаа юм дээр миний асуулт ойлгомжтой тийм. Тийм шүү дээ. Хэдийгээр Монгол улсын үндсэн хуулийн дээр эрэгтэй эмэгтэй хоёр хүн улс төр болон нас хүйс орлого шашин үзэл бодлоороо ялгахгүй гэж байгаа. Энэ чинь бол айгүй гол шударга залт тийм. Гэхдээ бодит байдал дээр эн чинь өөрөө эрэгтэйчүүдтэй давуу байдал үүсээс улс төрийн тогтолцоо үйлчлээд байгаа учраас тэгш улс байдлыг нь арилгахын тулд тэгш байдал руу дэмжиж өгж байгаа бодлого гэж ойлгох хэрэгтэй. Квотыг. Ингээд ойлгох юм бол эрүүл. Түүнээс биш энийг нь ойлгохгүйгээр үндсэн хуулийн дээр ийм залт байгаад байна. Таир угаасаа адил гэж тийм. Чи битэр төрхөөсөл эрэгтэй эмэгтэй ижлэхэн эрэгтэй шттэ. Үндсэн хуулийн энэ залтыг хамгаалаад өгсөн шттэ гэж ярих юм бол бодит байдал дээр яагаад тэр тэгш ус байдлыг бид нар яаж дэмжиж өгөх юм бэ? Тэгш ус байдлыг яаж арилгахын төлөө дэмжлэг бодлогын механизм хийх ёстой юм бэ гэдэг дээр квотыг зөвтгөх чадахгүй болчих гээд байгаа байхгүй юу?
Тэгэхээр би бол энэ нэг гендер парити, гендер эквалити энтэр гэдэг чинь дотроо бас өөрө ялгаатай ойлголт шүү гэдгийг хэлэх гээд байна. Тий, одоо би яг таны бодож ирсэнийг бодож ирсэн аахгүй юу? Яа тэгэхээр угаасаа эхнээсээ ахвала түрүүний хэлжсэн зүгээр л нөгөө хүн гэдэг утгаар нь ч юм уу те, эсвэл улс төрж гэдэг утгаар нь судлаач гэдэг утгаар нь авч үзэх юм бол уг нь тгийж ялгаал те, нэг тийм заавал нэг дэмжүүлж, заавал нэг тийм одоо юу гэх юм байгаа, тийм шийдвэр гарах төвшний хүмүүс нь татчихж явах хэрэгтэй хүмүүс биш аахгүй юм. Гэтэж үтчих одоо адилхан ур чадвартай ялангуяа боловсролын төвшнөр наад үзэх юм бол Монгол эмэгтэйчүүд ч маргал дээд боловсрол эзэмснээр эрэгтэйчүүдээсээ ингээд илүү өнтер гарчихсан байгаад байдаг шүү дээ. Тэгээ яг хөө зөвөр би өөрөө хувь хүнний хувьд юу гэж дүгнэж байгаа гэхээр квот дээр одоо тайлантай холбоотой дүгнэлтүүд дээр бол яг сая гэрэл багшийн хэлсэнчлэн яг тогтолцооны хувьд бол ингэж дэмжих хэрэгтэй байна гэж яг хөө зөвөр хувь хүнний хувьд одоо юу гэдэг бусад одоо хүн төрөлхтний түүхийг ингээд уншаад ч юм уу ингээд авч яхад матгүй 100 жилээр ч юм уу эсвэл сүүл рүүгээ арай нэг богинохон 40 50 жилээр одоо 20 30 жилээр ер нь бол ингээд нийгмийн нийт ойлголтууд хүн төрөлхтний одоо ямар нэг юм яг ухаарах нь ингээд өөрчлөлттэй яваад байна шүү дээ. Тэгээ матгүй хэдэн зуун жилийн өмнө олоо эмэгтэй хүмүүс бол гэртэл байх ёстой байс те хүүхдээ л хардаг ч юм уу эсвэл гэр ахуйгаал одоо харах ёстой. Энэ нь бол хэвээ үзэгдэл гэж ойлгодог байсан. Тэгжээснэ үгүй юм байна. Эмэгтэйчүүд ч гэсэн тэ адилхан те одоо сонгуул гэдэг зүйл бий болчлоо. Энийг ч одоо хүмүүс бас бодоол олоод цохиоцсон шүү дээ. За тэгвэл энэ цохиосон юмд ч юм эмэгтэй хүмүүс ганцхан эрэгтэйчүүд ачаа саналаа өгдөг байсан. Үгүй эмэгтэйчүүд ч гэсэн очиж өгье л даа гэж. Тэгэл өнөөрэ болох юм байна гэж ингээд ойлгосон. Тэгснэ одоо сүултээ үгүй ганцхан сонгуул сонгогч талаасаа биш эмэгтэй хүмүүс нь бас өөртөө шийдвэр гаргаж яаж болд юм бэ шүү дээ гэдээ ингээд газрууд хэм юм да те эн тийм ойлгож ухаараад тэгээд баг багаар хүүе тийм шүү дээ гэж одоо ингээд нэг тийм ихвшмэл ойлголт болох гээд яваад байгаа юм байна да гэж надад бол ажиглагдаад байгаа байхгүй. Тэгэхээр тийм болохоор яг таны хэлж байгаа шиг одоо эн чинь ингээд хэвэн тийм эмгтэй хүн ч гэсэн эрэгтэй хүн ч гэсэн хамаагүй одоо юу гэх юм байгаа бүх хүмүүс ижил тэгшхийн эрэгтэй яг л цөвөн одоо юу гэдэг өөрсдийнх нь хийдэг ажил төрлөөр нь ч юм уу мэдлэг боловсрол дээр нь үндэслээд хүмүүс сонголтоо хийдэг нь хэвэн үзэгдлээ гээд энэ бол нэг хэдэн жилийн дараа миний бодлоор бол 20 жилийн дараа ч юм уу хэвэн үзэгдэл болох байх. Одоо зарим газруудад 50-50% ингээд сонгогдтол яваал байгаа. Тэр хүмүүс нийгмийн хүмүүс бол энэ хэв үзэгдлийг хүлээгээд тавцсан юм шиг санагдаад. Тэгээ одоо сая таад манай өмнөх оролцогчид дурдсан шүү дээ. Одоо залуучуудын хувьд жишээлх юм бол залуу эмэгтэйчүүд жишээ нь эмэгтэйчүүдэд дэмжих нь магадгүй арай настай хүмүүсээ бодох юм бол илүү байх гэдэг нь энэ нөгөө нэг сүүлийн үеийнхэн энэ бол хэв үзэгдлээгээд ойлгодог болсон үеийнхэн байгаа байхгүй юу? Тийм одоо соёлын болон одоо ихтгэл өнөмшлийн ялгаа тэгээ өмнөх одоо магадгүй арслан тогтолцооноос өмнө амьдарч ирсэн хүмүүсийн хувьд тэр үед бол энэ хэвийн үзэгдэл биш байсан бол тэр хүмүүс ч ингээд тэл өнөмшн бүр суудсан тэрнгээрээ за эмэгтэйчүүд бол нэг тийм юу гэдэг юм байгаа те айхтар олон юм яриад шийдвэр гаргана ял ус төр байр оролцно гэж явах нь ер нь жоохон тохиромжгүйтэй гэж нэг тийм эмээ өвөч юм уу нэг ярих гад байдаг тэр нь тухайн үедээ ихшмэл ойлголт байсан тэрнгээрээ ингээд яваад байгаа юм шиг харагдаад байгаа байхгүй тэгэхээр энэ бол ингээд солигч хэлэхээр өөрчлөгдөж байгаа гэхдээ хурдыг нь арай жоохон нэмэгдүүлэх тал дээр илүү ингээд янз бүрийн механизмууд те механизмууд янз бүрийн тим одоо юу гэх юм байгаа төлөвлөгөөтэйгээр тим хүч чармаалт гаргаж ажиллах хэрэгтэй байгаа болов уу гэж хараад байна. Түүний нэг нь квот. Нэг юм зураг өгдөг үсттэй. Эрэгтэй эмэгтэй хоёр хүнийг ингээд уралдааны зам дээр уралдуулад эмэгтэйх нь ордон саад тавьчихсан. Тэгээд шүүгэл хажуунаас нь зэрэг шүүгэлдэж үлээгээд те Тэгэхээр нөгөө эмэгтэйчүүд нь саада давар тоолох гэж бас цаг хугацаа юм эсвэл хүчин чармайлт гаргадаг. Эмэгтэй эрчүүд нь болохоор зүгээр шоод гүйгээ явж байдаг. Тэгэхээр наатан дээр чинь бас нэг тийм сонирхолтой юм гарсан. Тэрийг харсаа одоо маа нэг эрэгтэй залуу найз те. Үгүй эрэгтэйчүүд ч гэсэн адилхан гэр үлээ гэ те хүүхч чухтаа гэж зөндөл олон саадтай байдаг штэ. Одоо ингэ нөгөө эмэгтэйчүүд нь шал ондоо байдаг юм шиг ч юм уу. Эсвэл эмэгтэйчүүдийг л квотер дэмжих юм шиг ярихтай байгаа нь эргээд нөгөө талдаа ингэ бас жоохон сүрэг нөлөөтэй байгаад байгаа юм шүү гэд яриад байгаа шүү хэдүүлээ тэр бас үний юм шиг санагдаад байна. Тэгээ түрүүн нөгөө нэг хэлжээснээр угаасаа энэ судалгаан дээр ч гэсэн гарч байгаа нь яагаад ингээд олон талаас нь авч үтсэн бэ гэхээр энэ асуудал чи өөрөө ийм системиктэй системийн шин чанартай асуудал гэхээр систем чин дотроо угаасаа янз бүрийн тоглогчд байна. Шийдвэр гаргачт нь байна, нийгэм нь байна. Одоо улс төрийн одоо оролцоотой байх хүсэлтэй байгаа ч юм уу. Тийм улс төрийн оролцоотой байгаа хүмүүс нь ингээд бүгд байгаа ахгүй тийм бүгд нэг нэгэндээ нөлөөлж штэ одоо ингээд систем мэддэг чинь нийгэм мэддэг чинь л ингээд манай Монгол нэг хүнээс үл хамаарсан тийм нийт арт хүмүн штэ тийм одоо олон нийт штэ тэгээл ингээд зарим нь яг таа нэг улс төрд байдаг зарим нь улс төрд байдгүй гэтэл ингээд хоорондоо юу гэдгийг холилдоо л нэг нэгэндээ нөлөөлөө явж байгаа штэ тэгэхээр одоо нөгөө төрний ялгаатай байгаа шиг эдгээр чинь хоорондоо ингээд нөлөөлдөг юм байна яг зөвөр нөгөө газ хилчгэд ерөөхдөө одоо юу гэдгийг байгаа шийдвэр гаргалт нь нөлөөлөхийн тулд мэдээж хэрэг тодорхой хэмжээгээр за квот ч юм уу эсвэл олон улсын сайн жишг нь юм байна ч юм уу эсвэл одоо хүлээсэн үүргээрээ те олон улсын өмнө хүлээсэн үүргээрээ бол ингэх ёстой гэж нэг дээрээсээ гэх юм уу да те дээрээсээ ингэж нөлөө авчиж
шийдвэр гаргаж болж байна. Арахгүй юм. Талаасаа тийм нөгөө талаасаа одоо сонгогчд гэх юм уу одоо юу гэх юм иргэд олон нийтэд доороосо эрэлттэй хэрэгцээтэй ингэх ёстой. Яагаад эрэгтэй эмэгтэй гэж ялгаад байгаа юм? Ер нь одоо та нар тийм ер нь энэ квот гэж байх чинь зөв ч юм уу? Ер нь олвол ингээл мэдлэг чадвар дээр нь суурилж гаргаачтэй гэдэг байдлаар ингээл хандаад иргэд олон нийт өөртөө энэ одоо хандлагыг тий илүү гаргаад энэ шаардлагыг илүү тавиад ирэх юм бол бас бодлогын одоо шийдвэрт нөлөөлөх тийм процесс юу байдаг штэ одоо манай сургууль тгий заадаг байсан штэ их бол тахтай ликоны юм дээр угаасаа тийм одоо юу байдаг процессын үед ордог тэгэхээр ингээл аль аль нь л нөлөөтэй гэж нэг зүйл тодруулчих уу энэ бид нарт Монгол улсад тулгамдсан асуудал нь эмэгтэйчүүд байг болчоод бид нар эмэгтэйчүүд гэж яриад байгаа штэ тэрс хуулийн дээр бол эмэгтэй эмэгтэй нэр төвшин квот гэж авахгүй айл нэг нөх хүйсийн төвшин тий харин тий харин яг тэр нөө яриа тий тэгэхээр энэ нөгөө зүв бахгүй хэрвээ бодит амьдрал дээр эрэгтэйчүүд 30 чүрхгүй л эрэгтэйчүүдийг бид нар өнөөдөр яриад сууж байгаа хэлсэн гэтэл эсрэг бодит амьдрал асуудал ус учраас яалтч эмэгтэй гэж яриад байгаа шүү дээ харин тэрийг асуусан шалтгаан нөгөө их бол дараа бийг асуух чинь нөгөө 30 эдэн гишүүнээс баг 40% эмэгтэй гэдэг аюу гой үзүүл би ягаад энэ асуултыг асуусан бэ гэхлээр бас надад бас асуудал байна аа Аминда нөгөө хүйсийн тэгш хэрэгтэй болох гээд нэвтрүүлгийнхаа 50% нь ядаж 42-ыг нэмэхтэй болгоё гэдтэй. Тим юу ингэ явж байгаа. Тэгээ дээрэс нь бас энэ тийм бизнес хийдэг найзууд аягүй их эмхтэй удирдлага туузын ядаж нь 2 гишүүнэ те эмхтэй болгоё гингүүд зарим тохиолдолд яг үнэ хэлэхэд яг тэр сэлдвэр яг олдохгүй байгаа байхгүй. Би байгаа үнийг ингэж үл тоож ингэж байгаа юм биш те яг тэр сэлдвэртэй хамаатай яг ингээд ярьчих хүмүүс нь үнэхээр олдохгүй байгаа нь заримдаа ингээд надад хаалтан дотор хэлж байгаа шүү. Гэт ял шиг санагдаад эхэлсэн аахгүй юу тий Аминда нөгөө төв хүсэн тэг ширх гэдгсэн чинь тэр утгаар нь асуусан тэгээд танаах яаж ингэж гоё юм бас нэлээд тэнцвэртэй харьцаатай одоо төлөөлөгчнөр сонгогдов яг иймэрхүү бодлого анханасаа ярьж танаа одоо дүүргийн намууд тий чинь анханасаа ингэж төлөвлөж бийтэг хамтарч ажилласан юм уу эсвэл органикар ингэ гараад ирв тий аа ер нь бол жинхэнэ боссууд чинь өсгөчүүд штэ тий маргаангүй тийм үү аа грин төвшин гэдэг юм уу. За одоо баялагын хуваарлтыг чих том хуваарлагчд ч үүдээ. Бүхэл реклам, бүхэл реклам ганц зэрэг тий. Танаач бас том бас маркетингийн компани шүү дээ. Бүхэл реклам хаашаа чиглэдэг вэ? Бид нар л чиглэдэггүй шүү дээ. Бүхэл реклам бол бүсгүйчүүд зарцуулж байгаа юм шиг. Тэгэхээр жинхэнэ жинхэнэ боссын талаар бол маргаан би байхгүй гэж ойлгож байгаа. Зүгээр яах вэ? Шийдвэр гарах төвшөнд гэдэг яриад багш юм. Жишээлбэл их хурл дээр бол 76-гийн 17. Гэнэ 39-39-аар хуваагаад авах ч гэдэг юм аагүй. Одоо яг зөв шогоор ярий, тийм үү? Гэхдээ энэ бол зур тоглоомын сэдв биш. Энийг бол дэмждэг гэдгээ хэлсэн шүү дээ, тийм ээ? Дэмждэг гэдгээ хэлсэн. Аа, сая таны асуулттай холбоотой хэлэхэд яг уу манай дүүргийн тухайд нийтдээ 20 хороотой, 20 хорооноос чин одоо 8 хороонд эмэгтэй сектор байгаа шүү дээ. Оо за. Эмэгтэй сектор гоо. Тэгэхээр дүүргийн хувь тодорхой хэмжээгээр гендерийг энэ бодлогыг барьдаг гэсэн үг. Харин тэгэж харагдаж байна. Тий. Аливаа шийдвэр гаргахад дан ирчүү сууж байгаа шийдвэр гаргах нэг асуудал байдаг. Аа, уулаасаа эмэгтэй хүний бас хардаг өнцөг гэж байна давуу тал. Аливаа асуудал хандахтаа нэхур байдаг. Одоо миний одоо анзаарсан өнцгөр шүү дээ, тийм ээ. Илүү нийгмийн асуудлыг шийдэхэд оновчтой зүйл гаргаж ирдэг байхгүй юу? Сургууль зэргийн асуудал, боловсролын асуудал, нийгмийн халамж хамгааллын асуудал. Тэ? Эрэгтэй хүмүүс тойрч сууж байгаа шийдвэр гаргахаараа их тийм том зүр зүгээр нь харддаг. Одоо гэж хэлж өөрсдөө дүүйлгий тийм үү? Харин тийм дүүйлгий. Тэр тал руу тэр тал руу фокуслаад авах шиг байдгийн. Гэхдээ энэ том алсын хараа шиг энэ цэгт очих, очно гэж ярьчихад эн цэгт очихын тулд энэ шатуудыг бодож харж чадж байгаа нь бас бүсгүйчдэд байгаад байгаа байхгүй юу? Эрэгтэй чинь нэг шкамнаас амьсаа олдгоо гэдэг чинь тийм ээ. Тэгэхээр энэ л нь шүү дээ. Тийм. Тэгэхээр бол энэ арга билег өөрөө бол хослох ёстой гэдэг нь бол 100 санал нэг байгаа. Нэг байгаа. Ганцхан биш зүгээр олон шалтгааны нэг нь. Тийм. Тэгэл эмэгтэйчүүдэд тодорхой одоо юу гэдгийг биологоос байгаа ч гэдэг юм уу саадуудыг аль болох багасгах ёстой гэдэгт бол санал нэг байна. Жишээлбэл эн чинь үрүгтэй гаргана асарна тийм үү дээрэс нь гэр бүлийн хүний хувьд ойлгох ойлгохгүй зүйл байна маш олон саад тундаас эмэгтэй хүмүүс улсдарт гарч иж байгаа гэдэг нь санал нэг байна маш их цагт зарцуулах болно тэгэхээр тодорхой хэмжээнд квот бол одоо манай нэгэн заавал байх ёстой тэгэхээр хууль эрхцээ хувьд нь
нийгмийн одоо бидний нэвтрүүлэг хийж байгаа ч гэсэн нийгмийнхэн хувьд энэ ойлголтыг соёлынхэн хувьд төрүүлэх гэж хийж байна шүү дээ, тийм үү? Тэгээ эрх зүйн хувьд ч гэсэн мэдээж энэ тодорхой одоо чагтуудыг гэх юм уу, хаалтуудыг, саадуудыг манай нэвтрүүлэгч одоо саад гэдэг байна. Тэр саадуудыг нь бол авч өгөх ёстой гэж ингэж ойлгож байна. Баярлалаа. За манай нэвтрүүлгийн цаг дуусгаад ерөөхдөө бас 10 гаруй минут үлдсэн байна. Хэдүүлээ одоо асуудал саад байгааг бүгдээр үлэн зөвшөөрлөө. Ер нь задлаад ингээ ярих юм бол бүр ингээ барагдахгүй юм байна цаг дуусах учраас. Одоо жоохон бацаа шийдэл тал руугаа оръё. За сая ингээд айгүй олон саадыг та бүхэн ярьлаа. Тэгсэн атлаа энэ бүх саадыг одоо үл тоон хувийн одоо шийдвэрээ гаргаад гээд улс төрд явж байгаа одоо бусдынхаа түүчэлж байгаа залуучууд эрдэмтэн судлаачдын яг ингээд төлөөлөл нь та бүхэн байна. Хүн нам, ардын нам, манай арчилсан нам уучлаарай. Ардын намын залуу гишүүн, тэгээ яг улс төрийн судлаач. Тэгэл мөрөөрөл төр бизнесээ хийгээл те. Эдийн засгч масаг шигэл мөнгө олоод явж байхгүй яах гэж ингэж те олон нийтэд янз бүрээр хэлүүлэл нөхөр их нэртэйгээ муталцаад ингэж яваад байгаа юм. Энэ улс төрийн оролцоо, иргэний зориг ер нь юунаас үүдэлтэй? Яад улс төрд орсон юм. Тэгээд залхах те, бууж өгөх, за намаа солих ч юм уу хаяа тийм бодогдох юм уу? Та одоо жишээнд одоо энэ улс төрийн шинжилгээ ухаанаас залхаал те. Яг хүссэн өөрчлөлт нь ингээл гарахгүй 10 20 жил ингээл хүлээхээр ингээл бүр залхах малах тиймэрхүү юм гарах юм уу? Яагаад улс төрийн энэ салбар руу оров? Тэгээд залхах одоо бууж өгөх тийм тохиол гарах юм уу? Тэр үед өөрийгөө яаж зоригчулж те? Ирээдүйдээ юу харцсан болоод ингээл өнөөдөр хүртэл ингэж яваад байгаа. Нэг яг одоо улс төрд орох гээд бодож байгаа ч юм уу, хаширлаад те шийдвэр гаргаж чадахгүй байгаа залуучуудад зөвлөгөө, хувийнхаа туршлага болгоо хэлийгүүл юуг онцлж хэлэх вэ? За миний хувьд бол би өөрөө 10 гаруй жил одоогийн нээлтний форумдас ажилласан тий. Тэгээ бидний гол хийдэг ажил юу гэхээр шийдвэр гаргах түвшинд иргэдийн оролцоог бий болгох гэж байсан. Би тий өөрөө эдийн засгийн хөтөлбөр хариуцсан менежер эсэн. Тэгээ альваа эдийн засгийн бодлогод зөв оновчтой шийдэл гаргахын тулд бид нөлөөллийн үйл ажиллагааг улсын хурлын гишүүдтэй уулзах, засгийн газрын гишүүдтэй уулзах тий. Тэгээд одоо салбар салбарын төлөөлөгчтэй уулзах замаар хийдэг байсан. Гэхдээ хүнлэнгоос нөлөөлөх гэж оролдох нь өөрөө маш их цаг зарцуулдаг. Тэгээ хүссэн төвшөнд тэр шийдвэр оновчтой гарах нь хайрцангуй ховор ийм үзэгдэл байсан. Тэр утгаараа нөгөө хийж байгаа үйлдэл зорилго маань ингээд улс төртөө нийцсэн. Харин илүү эрх мэдлийг авах замаар тий улс төрийн хүчний хувьд өөрсдийн одоо дэвшүүлж байгаа бодлогоо хэрэгжүүлэх нь боломжийн төлөө ингэж явж байгаа. Гэхдээ нөгөө талдаа хувь хүний карьер гэж харах юм бол би улс төрт орно, улс төрч болно гэж бол төсөөлж байгаагүй. Тухайлбал 2015 онд улс төрийн том хүчнүүд бас санал тавьжсэн л да. Тэгээд улс төрийг би тэр үед хүртэл өөрө бас төдийл нь бас хангалттай түвшинд ойлгоогүй байж, улс төрт ороход ямар их одоо эрсдэл, зардал бас юмнууд байдгийг ч сайн судлаагүй байж, тэгээд тэр утгаараа миний үеийн залуучууд яг энэ технократ юм одоо бодлого ярьдаг, шийдэл ярьдаг залуучууд хөгжил хөнгөө клуб байсан. Тэгээ бид нар нөгөө иргэдэд зориулаад ихтгэл тавьж, жишээлбэл би орлогын тухай ярих ч юм уу, те хүн хүнд яад орлогчлын орлогоор хүний өрхийн амьдрал, байгууллага, тэгээ нийгмэр яаж одоо зөв зөв сайхан хөгжил төрөх боломжтой гэл ингээл ярьж аваад, тэгээ бүгдээрээ нэг мэдхэд улс төрийн нам хүчний тухай яриад, тэгээл нөгөө санаа бодол үнэт зүйл нийлсэн залуучууд байгаа улс төрийн шинэ хүчинд орцсон. Карьерийн түвшин тэр тухай бодож байгаагүй, төсөөлж байгаагүй ойлголт баг байсан учраас бусад том улс төрийн хүчнүүд санал тахад бол тухай үед бол зөвшөөрч байгаагүй. Амда хийж байгаа ажил нь ингээд үйл хөдлөлт руугаа очиж байгаа. Нэг талаараа нөгөө талаа нь үеийн ийм санаа бодол үнэт зүйл нийлсэн залуучууд байгаа ингээд орцсон. Тэгээд энэ бол эргээд харахад нөө үе өвөө эмээ болоход биднэрт маш их ийм түүхэн дурсгалтай байх болов уу гэж боддог. Тэр бүгдийн эх орны төлөө зүтгэсэн нөгөө Монгол улсын төлөө зүтгэхийг гэдэг чинь жинхэнэ утгаараа бас явсан. Тухайн үеийн амжилт нь зөвхөн улсын хурлын гишүүн болж чадсан үгүйгээр дүгнэхтггүй тэр процесс чухал, нөгөө дайчны зам чухал гэд ярьдаг шиг тэр одоо явж байгаа тэр сайн сайхны төлөө явж байгаа тэр зам мөрн үйлдэл процесс нь өөр үнэтэй юм байна л да. Одоо сонгуульд орох болгонд л олон ард иргэдтэй уулзаад яриад л яагаад хүчил гэж юу юм, бид юуны төлөө зүтгэж байгаа, манай нийгэм ямар боломжтой, та яавал зүтгэв гэл ингээ ярих чинь бас их ингээд боловсрал юм олгоод ид юм, энэ оролцооны юм.
За нөгөө талдаа гурав дахь том гол шалтгааны үе хэрэг ерөөсөө үр хөвгт юм лөө шүү. Бид нар өнөөдөр сэтгэл хангалуун биш шүү. Өнөөдрийн нийгмийн байдал ямар харанхуй бүрхэг байна. Маш их олон бидний эдийн засгийн болон нийгмийн улс төрийн санаа зовоосон асуудлууд гарч ийн. За ингээд тайван нүд ань чадах уу? Үр хөвгт маань яаж амьдрах бол гэж санаа зовхоор чинь нэг аятайхан зөв суйртай нийгэм үсгчвэл өө өөрөө сайхан боловсрал эзэмшээл зөв хүмүүжлтэй хад амьдрчна гэд бас нүд айнахад бол сайхан ш тэр утгаараа байна гэл ингээ яриулах шилтгаанууд байгаа. За баярлаа. Энх бол тэр яг толчхан хариуд бол яагаад зүгээр энэ олон нийтэд ажиллах юм уу? Энэ ажлыг сонгосон юм бэ гэвэл өөрөөсөө тэнэг хүнээр өдөрдүүлмаар гэв ш. Тий. Бас шингэнэр тий. Тэг яг бидний өнөөдрийн ярианы шийдэл нь юу байх вэ гэхээр ер нь улс төрийн нам дээр их том реформ хиймээр байна. Сонгуулийн системийн том реформ хиймээр байна. Улс төрийн системд өөрөө энэ төрөө бүрдүүлдэг энэ гол байгууллага улс төрийн намаа ардчилтаа болгомаар байна. Сонгуулийн үйл ажиллагааг бага мөнгөөр хийдэг болмоор. Тэг энэ бол энэ эмэгтэйчүүдийн энэ залуучуудын оролцоог дэмжих хамгийн гол хөшүүрэн. Юу шийдлээ гэж харж байна. Аха. А за миний хувьд болохоор түрүүн нөгөө нэг хальт урцсан шүү дээ тий. Одоо юу гэх юм байгаа бид нар ингээд зарим хэсгийгэ төрийн албар уу ингээд хайгалцсан ч юм уу зарим нь хувийн сектор зарим нь одоо юу гэх юм босоод төрөмөс байгуулах ч юм уу эсвэл ингээд арт эргээд тедэн насныхан ингээд гэхдээ ингээд эцсийн дүндээ бүгдээрээ л нэг нийгэм шүү дээ тий. Тэгээ бүгдээрээ ингээд хоорондоо холбоотой одоо улс төрөөс бизнесээс одоо юу гэх юм байгаа хүмүүсийн ахуй амьдрал ингээд бүгд хоорондоо холбоотой. Тэгэхээр ямар нэгэн байдлаар одоо юу гэх юм энэ шинэ цаг үе гэх юм уу аль альнийхэн талаар мэдээлэлтэй мэдлэгтэй мэдрэмжтэй байж ич одоо зөв шийдвэрүүд гаргаад хувь хүнийхээ хувьд ч тэр өөрийнхөө эрхэлж байгаа бизнесийн хувьд ч тэр магадгүй улс их орны хэмжээнд одоо хувь нэмэр оруулах хөшлийн хувьд ч гэсэн гэж харсан л та. Тийм ч болохоор одоо жишээлх юм бол миний хувьд өөрөө одоо бизнесийн чиглэлээр сурсан, төрийн бодлогын чиглэлээр сурсан гэдэг нэг дундаа одоо энэ бол нийгмийн энтерпрайз юм байна те. Нийгмийн энтерпренер хүн байх нь зөв юм байна гэдэг байдлаар сүүлийн одоо 3-4 жил те, 4-5 жил ч юм ажиллаж байгаа байхгүй юу. А нэмээд ингээд ажиллаад үнэхээр ингээд одоо улс орны хэмжээний өөрчлөлтөнд хувь нэмэр оруулъя гэх юм бол яалтчгүй улс төрийн тодорхой хэмжээний өөрөө ингээд практик одоо туршлагатай нэг талаасаа нөгөө талаасаа энэ улс төрийн шийдвэр гаргалтанд өөрөө ингээд тодорхой хэмжээгээр түрүүний солигчийн илтгэж тэ нөлөөлөхүйц байхын тулд илүү ингээд дотор нь оролцох нь зүйтэй юм байна гэдэг итгэл үнэмшлэр тэгээ яг нь сонгосон одоо намын хувьд гэд ярих юм бол одоо сурсан ялангуяа төрийн бодлогын чиглэлээр сурсан устай маань ашгүй толбогдсон л да. Яг нь Сингапур улс зарим талаараа шүмжлүүлжтэй зүйл байдаг ч гэсэн бас маш олон зүйлээрээ дэлхийд гайхагддаг. Тэгэхээр одоо юу гэдгийг сайн бүтэцчлэгдсэн тийм институцийн хувьд хүчтэй нам өөрөө улс төрийн эрхийг барих юм бол бас тодорхой хэмжээний арай хурдан хугацаанд одоо өөрчлөлтийг авчрах боломжтой байх юм байна гэдгийг харсан. Тэгээд тэндээс бас магадгүй харсан мэдсэн сайн туршлагуудаас тодорхой хэмжээнд бас тий нөлөөлөд авчирж ирэх чадах болов уу гэж итгээд нэг талаасаа нөгөө талаасаа манай судалгаан дээр ч гэсэн зөвлөмжийн хэсэг байгаа байхгүй юу? Зөвлөмжийн хэсэг маань тодорхой субъектүүд рүү чиглэсэн. Тэдний нэг нь болохоор улс төрийн намууд байгаа. Улс төрийн намуудад ялангуяа саяны одоо манай бусад оролцогчдын хэлж байгаа шиг одоо дотоод ардчилбал байдаг ч юм уу илүү гишүүдийнхээ хувьд олвол нээлттэйгээр гишүүнээрээ хэлснээрээ одоо хөгжих гэдэг ч юм уу тий карьерийн замнал нь яах юм яаж одоо жишээлх юм бол илүү энэ процесст үр дүнтэй оролцоод өөртөө ч хэрэгтэй улс орондоо ч хэрэгтэй байх юм бэ энэ гэдэг талын тийм хөтөлбөрүүд бас гарах хэрэгтэй байна гэсэн зөвлөмж байгаа байхгүй юу. Тэгээ тэрэнд нь магадгүй яг бодтоор өөрийнхөө одоо байгууллагын хувьд ч гэсэн тэгээ хийдэг ажил маань илүү юм хөгжлийн чиглэлийн те одоо боловсролын чиглэлийн ажлууд бас байдаг. Тэгээ хувь нэмэр оруулж чадах юм болов уу гэсэн байдлаар одоо энэ судалгаач гэсэн ер нь бол бас нөлөөлсөн илүү жоохон идэвхтэй оролцоход тэгээ яг сүүлийн нэг жилийн хугацаанд бол хийгээ явж байгаа тийм. Би ч одоо сүүлийн 20 гаруй жилийн турш улс төрийн намуудыг ингээд хөндлөнгөөс нь хараад ажиглаад бас судлаад явдаг. Гэхдээ миний судалгааны сэдв бол улс төрийн намын дотоод ардчилсан гэдэг сэдвээр докторийн зэрэг хамгаалсан. Тийм учраас нөгөө улс төрийн намын айгуу том зөрчилтэй философи асуудлыг судалдаг учраас үргэлж сонирхож, үргэлж харж тэгээд аль нэг талд нь бас очихгүй байхыг өөрөө хичээж аль нэг намын гишүүн биш үү? Нам биш. Тэгээ тийм учраас өнгөрсөн 20 жилийн турш улс төрийн намуудыг хөндлөнгөөс нь харж яхахын тулд бас энэ чиглэлээр сонирхоод дурлаад явж байгаа. Тэгээд
нөгөө улс төрийн монголч нь одоо шинээр ардчилсан улс. Тэгээд шинээр ардчилсан улсын түгээмэл байгаа нэг зовлол нь улс төрийн институцийн төлөвшлийн асуудал байгаа даа. Тэгээд манайд ч гэсэн энэ зовлол нүүрлж байна л да. Тийм учраас би Монголын улс төрийн намуудыг илүү дотоод орчилтаа болоосаа тэгээд тэр дотроо илүү гендерийн мэдрэмжтэй хүүсийн төлөөллийг хангадаг шийдвэр гарах төвшөнд нэр төвшүүл ажиллагаанаас эхлээд дотоод процедур нь илүү институцлагдсан маш сайн дүрм журмаа даагддаг улс төрийн намуудтай болоосаа гэдэг үднээс яг энэ гендерийн асуудал чинь миний одоо улс төрийн намын судалгааны нэг л сэдв байхгүй. Тэгээд өнөөдрийн хүртэл бас ингэж ажиллаж байгаа. За 2010-аас 13 онд бас Монголд нэг сонгуулийн тогтолцоог, холимог тогтолцоог баталж бид нар нэг туршижээлэн шүү дээ. Энэ нүүбийн бодлогын чиглэлд ажиллажсэн төслийг бас удирдах ажиллажсэн. Тэр үед анхны 20% квотыг арайч хүч хамаа гэж батлуулж ирсэн. Тэгээд өнөөдөр ч гэсэн бас энэ хүсэл мөрөөдлөө яаж улам ахиулах уу гэдэг үүднээс гендерийн тухай улс төрч эмэгтэйчүүдийг хэрхэн бэлтгэх тухай, улс төрийн намуудыг хэрхэн ийм гендерийн мэдрэмжтэй болгох тухай, яавал илүү дотоод орчлолттой, хариуцлагатай институц болох вэ гэдэг асуудалд мөнхөд санаа зовж идэг учраас энэ дээр бол би нэг үүдэдгүү маа. Харин сонирхолтой. Тийм, харин сонирхолтой. Тийм. Хоёрхан гол том шийдэл байгаа нь ерөөсөө улс төрийн одоо сонгуулийн системийг профессионал болгох, хоёрдугаарт нь сонгуулийн зардлыг нэгтэлтэй бага байлгах, нөгөө талдаа төсөөс дэмжлэг үзүүлэх. Ийм шийдлүүд нэлээд олон асуудлыг шийднэ. Бидний энэ төрөний энэ судалгаан дээр гарч ирж байгаа бүх асуудлуудын хамгийн суур асуудлууд сонгуулийн тогтолцоо биш үү? Сонгуулийн тогтолцоог шийдэх юм бол бид нар квот яриад байх ч шаардлагагүй болно. Ярьсан ч ямар төвшөнд ярих уу гэдэг нь. Улс төрийн намын төлөвчлийг бид нар ямар төвшөнд ярих уу? Бодлогын төвшөнд яаж нам төлөвшөх үү гэдэг асуудал шал өөр төвшөнд яригдаж эхэлнэ. За энэ нөгөө залуучуудын оролцоо муу байна гэдэг байгаа шүү дээ. Гадаадад байгаа сонгогчид сонгуулаа санал өгч чадахгүй байна. Дотооддоо байгаа шилжин сурагчид санал өгч чадахгүй байна гэсэн энэ судалгааны дүгнэлтүүд чинь бүгдээ шийдэгдчих байхгүй юу? Тэгэхээр тий, сонгуулийн тогтолцоог л бид нэр суураар нь өөрчилж чадах юм бол сонгогчдын боловсрол дээшлэн, улс төрийн намууд төлөвшнө, намын сонгуул зарцуулж байгаа зардлууд буурна. Тэ? Тэгээд эн чинь өөрөө эцсийн дүндээ бол улс төрийн нам илүү гендерийн мэдрэмжтэй болох боломж үүрдэн. За тэгээд эцсийн дүндээ бол энэ ардчлал чи харьцангуй нэг энэ парламентыг бид нар орон нутгийн төлөөлөл байх юм уу? Эсвэл одоо сонирхлын бүлгүүдийн төлөөлөл байх юм уу? А нөгөө талдаа бас илүү нэг сонгогчны төлөөлөл байх юм уу гэж бид нар харах боломжууд маань бүрдэх юм. Тэгэхээр шийдлүүдийн суур нь бол яалтчгүй сонгуулийн тогтолцоо. А Монгол улс бол сонгуулийн тогтолцооныхоо хувилбарыг цаашид илүү нөгөө ардчлалд ээлтэй байдлаар шийдэх боломж гарах байх гэж хөвдөө бол харж байгаа. Тэрний төлөө бас ажиллаж байгаа. Ямар ч хэлсэн гал тэрэг хөдлөн гэдэг шиг ихний үйлчлүүд бол эхэлсэн байгаа гэж би ойлгосон тийм. Яг тэр нэр дурсан хоёр хуулийн нэг нь судалгааны төвчөндөө нэг нь гарчсэн тийм. Гэхдээ сонгуулийн тогтолцоо бол одоо дэлхийн улс орнуудын туршлагыг харахад бол их зовлонтой тоолдог. Яг гэвэл нөгөө шийдвэр гаргагчид нь өөрсдөө тоглоомын дүрмөө өөрсдөө зохиох гэдэг. Илүү нөгөө үндэсний хэмжээний зөвшөлтөл донд сонгуулийн тоглоомын дүрмээ тогтоож чаддаггүй тийм бэрхшээлүүд бас улс орнуудад байгаа. Тэгээд ялангуяа Монгол мэт ийм улс орнуудад түгээмэл байдаг. Судлаач хүний хувьд одоо таны наад яг яриад байгаа энэ системийн өөрчлөлтийг нэг сайн сайхан болгоход Монголд хэдэн жил шаарлагдав? 24 он ч үгүй эсвэл 28 юм уу? 32 юм уу? Миний харж байгаа үзлэр бол гэсэн нэг дүгнэлт гар харагдчих. Энэ зүгээр л нэг опшн тий. А бүх юм шууд 100% зөвсөрнө гэж би одоо харахгүй байна. А бас нөгөө талаасаа бидний чинь энэ нийгэм чинь ялгаатай байдлыг хүлээн зөвшөөрч хилэлцэж хамтын шийдвэр гаргадаг соёлыг бий болгох гэж байгаа тогтолцоо. Тэгэхээр миний санал одоо жишээ нь бусад хүмүүсийн оролцогчтой маань саналтай зарим талаараа нийлжэж болно, зарим талаараа нийлэхгүй байж болно тий. А би зүгээр төсөөлөд үзэхэд бол сонгуулийн тогтолцоо бол яг өнөөдөр бол 100% пропорционал болно гэсэн надад хүлээлт алга. А 100% пропорционал болох юм бол төрийн асуудал бол их хялбархан шийдэгдэх байхгүй юу? А Монголч нь өөрөө өргөн удам газар нутгтай маш цөөхөн сонгогчтой. Тэгээ 2 3.3 сая хүн, 2.2 сая сонгогчдын доторлол санал өгөөд бид нар шийдвэр гаргаж байна. Бид нар газар нутгийн төлөөлөл, хүн амын төлөөллийн зарчмаараа аль аль нэг нь хослуулах зарчмаар энэ парламентаа яаж бүрдүүлэх вэ гэдэг асуудал нь магадгүй өнөөдрийн намууд болон сонгогчид тэгээ улс төрийн тогтолцоонд бас зүг байж магадгүй тий. Тэгэхээр илүү боломжтой хувьд нь би 50-50% хайцаатай сонгуулийн тогтолцоогоо сонгох нь зөв гэж хувьд харж байгаа.
Гэхдээ энэ нь 76 суудалтай парламентаар би төсөлөхгүй байна. Цаашид бол энэ парламентын сайзыг бол нэмэгдүүлэхин төлөө ажиллах хэрэгтэй. Ингэжээс парламент дахь шийдвэр гаргах нөлөөллийг бид нар яаж сарниулах вэ гэдэг механизмыг бодох хэрэгтэй болж эхэлж байгаа. Тэгэхээр чи хөргөн хүрээтэй уялдаа холбоотой олон асуудлуудыг нэг хүчин зүйл шийдэл явах боломж бүртгэх юм. Системийн асуудал гэдэг. За нэвтрүүлгийн цаг үндсэндээ дууссан байна. Гэтэл нэг бас асуултыг би заавал асуух хэрэгтэй болов гэж би нэвтрүүлэг эхлэхдээ хэлжсэн. Яг энэ улс төр сонгуулийн тогтолцоо, сонгогчдын итвэх гэдэг сэдв бол миний анзаархаар сонгуулийн өмнө сохогдвол сонгуульд усаал ингээд мартагдаал ингээд нэг тийм одоо юу гэдэг нь тогтвортой явж ерөөс шатдгүй байхгүй. Тэгээ сая би санджаахын сүүлийн сонгуулийн үеэр ялангуяа энэ залуучуудын эмэгтэйчүүдийн сонгуулийн итвэх оролцоог нэмэгдүүлэх янз бүрийн кампанит ажлууд явлаа шүү дээ. Тэнгүү тэрийг ингээл гадны байгууллагууд санхүүжүүлж, Америкууд, Австралиуд, Европын албаа өөр юу ч гэдэг ингээд шүүмжил мөлийн явсан л да. Тэгэхээр энэ дээр би гайхаад байгаа юм нь одоо асуулууд бүгд өөрсдөө мэдчихсэн шүү дээ, тийм. Хэрвээ тиймэл юм бол энэ гурван ном, танаа гурван ном, тийм, судлаач нар хоорондоо ярьж байгаа дотоод үнэхээр тийм хаалтан дотор хэлт үндэсний аюулгүй байдал нөлөөлгөх хэмжээний тийм асуудал эрсдэл үүсэх гээд байгаа юм бол дотоодосоо өөрсдөө санхүүжилтэй гаргаад тандваараа ч юм уу юугаараа ч юм уу тэр судалгаа хийж болдгоо мөн үү, тийм ийм эрсдэл байгаа нь бодиттой ч юм уу үний юм болвол тэгвэл энийг нь ингэж тийм одоо аюу гэдэг давах тийм үйлслүүдийг яагаад бид нар өөрсдөө хийхгүй байд юм болоо, өөрсдөө ингэж гоё гоё чухал чухал юм ярьдаг мөртлөө яг тэрэн дээр яг одоо коммитмент гэж ярьдаг тийм өөрөө хүлээгээд мөнгө санхүүгээ гаргаад ажлын багаа босгоод ингэж явж болдгоон болов гэдэг бодол одоо би жишээ нь нэвтрүүлэг хөтлөдөг хүний хувьд ингээд сошиал медиа босон төвлөлт мэдээл сарахад бодогддог байхгүй. Тэн дээр та бүхэн ямар бодолтой байдаг вэ? Энэ нэгдсэн улсын байгууллагын нэг бүрийн эрхт гишүүн 61 онд ирсэн бид нар ч багхдаг шүү дээ. Энэ олдлоос л ухаж болохгүй байхгүй. Энэ дэлхийд бид нар ганцаараа амьдраагүй. Дээрээс энэ хоёр том хөршийн дунд байгаа. Тийм учраас одоо хүн болгонд тайлбарлах та нэг хуульдааны онол шиг тайлбарлаж болсон байх. Өөрөөр хэлбэл гаднаас хийгдэж байгаа хөрөнгө оруулалтууд гэдэг юм уу? Заавал нэг цаана зорилготой биднийг нэг хорлох гэж байгаа юм уу? Тийм зорилгоор ингээд гадныхан бидэртэй харьцдаг юм шиг энэ асуултаас салах хэрэгтэй. Тэгжээ маш олон асуулт ихсэрэн шүү дээ. Гадаадын шууд хөрөнгө оруулалт байна. Тэр хүмүүс ч одоо бид нар харин тэр хүмүүсийг ирээч хөрөнгө оруулалт ашиглах уу гэсэн шүү. Тэгэхээр таны асуулт бол би тэрэнд яг хэр утгаар л алхач. Сая өглөөгээд хэдэн залуучууд сонгуулилдаа залуучууд өдөртөө оролцооч гэсэн акц хийснийг л гадны санхүүжилттэй хийчлээ гэж хардаад байгаа юм надаа. Тэгээ бараг зогсоочих шиг болсон шүү, тэ. Тэр бол би утгагүй зүйл гэж ойлгож байгаа. Тодорхой хэмжээний ардчлалыг дэмждэг байгууллага зөвхөн Монголч биш дэлхийд даяар энэ үнэлцүүлийн тодорхой одоо дэмжлэг үзүүлдэг шүү. Энэ дэмжлэг нь 30 жил аваад яваад ирсэн мэт. Тэгээ одоо тэгээд юу ярих гэж байгаа юм бэ? Яг хөө зүгээр тодорхой хэмжээний популизм бас нэг гадных нэг үзе ядах гэдэг юм уу? Энэ үзэл бодлын дэвэргэсэн өнгөрсөн одоо хоёр сонгуул. Одоо ирэх үеш Монгол бол энэ чөлөө цах цайл. Чөлөө твэл мэдээл. Монголчуудын нэг гоё юм тэр шүү дээ. Чөлөө твэл мэдээл. Юм маш хурдан хугацаанд мод Монголоор дуусч хуучирдаг. Маш хурдан хугацаанд нэг нийгмийн процесс явагдаж гэж би ойлгож байна. Тэгм учраас энэ нэг популист гэдэг юм уу гадных нэг үзэн ядсан үзэл хандлагаасаа бид хурдан салж байгаа болох гэж ойлгож байна. Сая төрийн гоор өнөөдөр ч гэсэн бизнесийн нэг зулуулаад ерөнхий сайд хүртэл одоо хөрөнгө оруулагчдыг болуулсан байгууллагын зүйлүүд гоочлох уу шүү дээ. Тэгэхээр энэ бол Монгол дараагийн хаштар руу орох гэж байна гэж би ойлгоод байгаа шүү. За баярлалаа. За би болохоор жоохон энгийн одоо ягаад жишээлх юм бол энэ асуудал байна гэж хараад байгаа мөртлөөсөө дотооддоо шийдэж чадахгүй байгаа юм байна ч юм уу дотооддоо шахаучлахгүй байгаа юм байна гэдэг дээр зүгээр яг зүгээр одоо миний бас те харж байгаа өнцгөр гэх юм бол нөгөө хүн нийгмийн амтан гэлтэгдэг шүү дээ. Тэ ингээл янз бүрийн найс нөхдтэй, гэр бүлтэй, гэр бүлийнхэн гишүүд найс нөхдтэй заримдаа нэг нэгэндээ туслана, одоо юу гэх юм нөгөө өвгөө аваатай амьдрна гэдэг шиг одоо дэлхий дээр ингээд оршин тогтнож байгаа тий. За юу гэдэг 200-аад ус, 100-аар гар усч гэдэг юм ч юм уу тодорхой хэмжээгээр бүгдээрээ зарим асуудлууд дээр ингээд нэгдэх шаардлагатай байдаг шүү дээ. Одоо байгалийн асуудлууд дээр хайрцангуй нэгдэжин бусад асуудлууд дээр жишээлх юм бол за нэг тийм ерөнхий те за тогтцоо хөгжлийн зорилгуудын хүрээнд хэдүүлээ ингэж хөгжих нь бол зүг юм байна гэдэг ч юм уу нэг тогтооцсон хим хэмжээнүүд байна
тэгээд одоо зүгээр л нөгөө хүний амьдрал дээр одоо зүгээр зарим найз нөхөд одоо зарим талаараа илүү мэдчихэж байгаа зүйлээ найздаа энэ айгүй гой сургалт хэлээ чи очиж суугаараа гэдэг шиг нөгөө хүн төрөлхтний түгээр би түрүү нөгөө жишээ аваарч ирсэн шүү дээ. Зарим осуудын үед бол энэ шийдвэр гарах төвшөнд те залуучууд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх нь эргээд ингээд өргөн утгаараа үндэсний хэмжээндээ хэрэгтэй байна гэдэг айгүй сайн ойлгоцсон. Нийтлэг үндсүүл болж шүү дээ. Нийтлэг зүйлээ ойлгоцсон. Тэгээд магадгүй хараахан тэр төвшний асуудлууд руу орж амжаагүй эдийн засгийнхаа асуудлуудтай ч юм уу бусад одоо нөө байгалийн хамгааллын асуудлуудтайгаа одоо хүртэл тэ толгойн өвчнгөө шидэж чадаагүй байгаа улсуудынхаа одоо нүхттэй гэж хэлдэг юм уу да. За ийм асуудлууд дээр бас таад маань анхаараач гэдэг байдлаар арай төрүүлээд ойлгоснууд нь ингээд нэг талаараа тусалж дэмжиж байгаа гэдэг ч юм уу эсвэл төлөхөд зүгж байгаа гэдэг ч юм уу тэр талаас нь бас харж болох юм гэж бол харж байгаа байхгүй тийм тийм учраас угаасаа яагаад түрүүний хэлсэн Америк нэгдсэн улс ч юм уу Европ олбоо ч юм уу гэд харахлаар илүү одоо магадгүй одоо энэ иймэрхүү чиглэл рүү дэмжиж байгаа тийм төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа улсууд нь гэд ирэхлээрээ саний хэлсэнчлээ арай хүний эрхийн индекс нь арай өндөр ч юм уу эсвэл гендерийн төвш оролцоо нь арай өндөр ч юм уу улсууд л байгаа даа шүү дээ тэгэхээр арай илүү сурч мэдснээсээ гэд юм уу бусад олон улсын хэмжээнд туршлага хуваалцах нэгнийгээ дэмжих тийм үүрэг угаасаа улсууд хүлээсэн байдаг ялангуяа нүбийн гишүүн орнуудын хувьд тэр үргийнхаа хүрээнд л ингээд нэг харилцсан ажил явагдаж байгаа тэгээд тийгэж олвол харах нь тэгээд энэ нь олвол одоо юу гэдгийг ялангуяа залуу үеийн хувьд олвол харцсангу те энэ бол болж байна. Угаасаа нэрээ энэ хим хэмжээг илүү хүчтэй болох хэрэгтэй байгаа, илүү ноорм болох хэрэгтэй байгаа гэж харж байгаа хүмүүсийн хувьд бол хэвийн те нэг тийм айхтар эсэргүүцэд байх зүйл биш байх гэж харж байгаа. Тэгээд нөгөө дотооддоо яагаад амжааг байна гэхэлэр түрүүний хэлсэнчлэн энэ хэмжээний асуудал руу арай орч амжаагүй, бодож амжаагүй, бусад нөгөө нэг асуудлуудтайгаа одоо ингээд шийдэх гээд завгүй байгаа болохоор ийшээ хөрөнгө мөнгө зарцуулж шийдэж амжихгүй байгаа даа болов уу гэж хараад байгаа. Би бол зулаа бол хитрхи зөөлөн хэлж ийн гэж бодсон. Яг миний харж байгаагаар бол Монгол хангалттай илүү шийдлийг гаргах цаг хугацаа бол байсан. Жишээ нь бид нэр одоо сонгуулийн тогтолцооноос хэдэн удаа ч орвчоо, ухарчоо гэдэг нэг дүгнэлт байгаа шүү дээ. Эмэгтэйчүүдийн кодос хэдэн ч удаа ухарчоо. Мянганы хөгжлийн зорилтын айл 2000 онд үгжсэн амлалтаа бид нар өнөөдөр хүртэл биелүүлж чадахгүй ингээд доороо иргэдэж шүү дээ. Одоо бид нар дараагийн шатанда доктортой хөгжлийн зорилтын тухай асуудал яригдчихэж штэ тий. Би бол ховдоо Монгол улс бол хүсгүй байх хэтэрхий богн улс төр хийжээн алсыг харахгүй байх өнөө маргаашаа харж бие биенээ нухаж юм уу эсвэл таата бодлогын төлөө эсвэл зөвхөн ялалт байгуулахын төлөө энэ хүү улс төрийн шийдвэрийг эрх мэдлийг ашиглаад байна гэж хардаг. Би одоо гашуун үннийг хэлж чадна. Сонгуулийн ерөнхий ороо одоо би олон жил хамтран ажиллаж байгаа. Гэхдээ сонгуулийн ерөнхий ороо хангалттай хэмжээний сонгогчдын боловсролыг дэмжсэн хөтөлбөр боловсруулад ажиллаж чаддаггүй байхгүй юу? Өөртөө хийж чаддаг. За гендерийн үндэсний хороо бол гэж байгуулга маш одоо сүүлийн хэдэн жилд үнэхээр сайн ажиллаж байна. Гэхдээ бодит байдал дээр үрдэн гарахгүй байгаад байна тий. А улс төрийн намуудыг төлөвшүүлээгээд ингээд илүү эрх зорчны сайжруулагээд ажиллаж байна. Миний мэдхийн би бол одоо сүүлийн 10 жил яг энэ хуулийн төслүүдтэй зурлдж яваа, ажлын хэсэгт нь оролцож яваа. Улс төрийн хүсэл сонирхлууд байхгүй байна. Тэгэхээр бид дэлхийн нийтийн туслах сайн бас туслан дэмжлэг үзүүлж байгаа гэдэг бид нар бүгдөө мэдж байгаа. Гэхдээ энэ дотоодын улс төрдөө жоохон баригдаад илүү нөгөө нэгнийгээ дарахын тулд эсвэл ялд байгуулахын тулд богино улс төр хийгээд байна удаа. Төр ерөөсө хүсэл сонирхол бас маш бага харагдаж байна л гэж би хэлдэй л гээ. Би яг бүр хурц хэлчихье. Одоо шинэ хүчний хувьд те сая сөүлд одоо парламент нэг судалтай болсон улс төрийн хүчний хувьд бол санхүүжилт угаасаа хомсдолтой ч гэсэн энэ зорилго руу байнга судалгаа хийгээд тухайн одоо хуулийн шинжилэл нэмэлт өөрчлөлтүүд яригдах болгонд энэ пропорционал тогтолцоог энэ санхүүжилтийн асуудлыг хүнддэг сонгуулийн зарлаг үндэг шийдэгдэхгүй байх. Гэрэлт одоо багш хэлсэнчлээ шийдэгдэхгүй. Тэгэхээр хэрвээ улс төрийд гарцсан эрх мэдэлд хүрсэн тэр хідгэн хүмүүс энийг шийдэж өөрчлөхийн төлөө улс их орны хувь зайны төлөө эрх ашгаа улс төрийн намаасаа фракцуудаасаа давуулж гарахгүй бол хизээч шийдэгдэхгүй. Хідэн ч жил болж болно. Хідэн ч жилийг хідэн 10-ыг бид нэр орхицсан. Одоо тэгэхээр мэдгүй зовлон алга хүсгүй зовлон байна гэдэг би бол одоо улс төрт орсноос хойш маш их гэдэг. Гоё үг байна тий. Мэдгүй байлаа гэхэд мэддэг хүний дуудаж чивчрээ мэддэг болж байна шүү дээ. Гэтэл мэдээд идэг 10-20 жилээр яриад байдаг шийдэж чаддаг. Тэгэхээр бид нэр дэндүү амиа хичээсэн улс төрчтэй. Бүр хатуу хэлэхэд. Ерөөсөө өөрийн хувь хүний фракцийн өөрийн намын ялтыг л бодож улс төрийн богн одоо улс төр хийж гэнэ тэнгүүд
мэдхгүй одоо үр хөвгтний яг хэрхэн дуурсхийг бид бол мэдхгүй шүү дээ, тэ. Хүн бол ухаантай амтан. За, баярлалаа та бүхэндээ. Маш сонирхолтой зүйлээр ярилцсан. Би ч гэсэн маш их шинэ мэдээллийг авлаа. Тэгээ нэвтрүүлгээ товчхон дүгнэе. Тэгээ та бүхэн бүгдээрээсээ хэллээ. Нас, хүүс, гендер, тэ. Тэр үнд зүйлээс үл хамааран би биенээ хүлэн зөвшөөр хүндэтгэлтэй хандах гэдэг бол одоо арчлын хамгийн суур амин чухал чанар юм байна. Сая бас нэг жоохон скандал гардаг энэ Pride Day гэх тэ. Бэлгийн цөөнхөйтэй холбоотойс нэлээд том асуудал гараад бас нийгэм маань хоёроогдоод ингэе явж байна. Энд чинь сарахад бид нөгөө улсаараа бас төлөвшил гэдэг зүйл дээр ингээ төгсөлийн зам дээр унж осоо явж байгаа юм болов уу гэж бодогдчихээн. Одоо хүртэл ер нь ихэнх залуучуудын хувьд улс төрт орно, намын гишүүн болно гэдэг зүйл бол ер нь жоохон их хүртээ өнгөтэй тий. Тэрүүгээр ингэж бардам, бахархалтай одоо хилж одоо ажиллаж явдаг зүйл бас хараахан болж төлөвч амжаагүй байгаа. Тэгээ тэрийг түүчээлээд гээд улс төрт ороод намын ажил хийгээд орон нутгийн улсынхаа төвшөнд ингээд мэдлэг чадвараа зориулж байгаа та бүхэн маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд цаад бол байна. Гэхдээ цаадыг давах боломж тэрнээс илүү байна. Юу лээ? Мэдхгүй юм биш. Хүсгүн зовлонгоос хамтдаа ингэж амжилт цагаая гэж хэлмээр байна. За, баярлалаа та бүхэн.